Аллилуйя. Та бол бүх үндэсний эцэг. Та бол бүх үндэсний тэргүүн. Оо, бидний хүчрэхэг эцэг тань магтаалыг өргөе. Бидний хүчрэхэг эцэг тань магтаалыг өргөе. Бидний эзэн Есүс Христийг илгээсэн. Ариун сүнсийг илгээсэн. Амлалтаа биелүүлдэг хүчрэхэг эзэн тань магтаалыг өргөе. Hey!
thank you, Father, and we ask you to open the eyes of our heart. So we can see Jesus. And feel him and touch him. See his face. See the face of the Father. And feel his heart. The heart of the Father. We are so honored and privileged to be your children, Father in heaven. Anoint the eyes of our hearts so we can see. Maybe see things for the first time in our whole life. Maybe see things we have lost in the past, but now you bring it back to us. So help us to see, help us to hear. Help us to see Jesus in the Word. Help us to see Jesus working in our lives. So we don't feel we are hopeless. Help us to see Jesus in one another. Hallelujah. Hallelujah. Help us to see Jesus in the plans of God. So we worship you, Father. Thank you for your help tonight. Thank you for your spirit tonight. We want the spirit to lead us into sonship, into maturity, into responsibility, into stewardship. So we are good stewards of what you have entrusted us with. So we are hearing your word in these days. God, what I have entrusted you with. Father, whatever you have entrusted us with, we will guard it. We will grow it, we will honor it, we will value it. So it grows and increases in our lives. And our lives can make a difference for other people's lives. So we thank you for these two sessions tonight. Refresh our bodies. Refresh our minds. Refresh our emotions. Sharpen our spirit. So we receive new dimensions tonight. So we can grow up to maturity. In the name of Jesus. Amen. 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 You may be seated. Good evening and welcome to session 3 and 4. Welcome to those on YouTube as well. YouTubers, even you cannot be here physically. We can live with that. And we'll have a great time tonight. Where do I have that? Not this one. I have so many notes, pieces of paper here and there. Maybe it's in the hotel somewhere. Just give me a second. Let's mark. That's the one. Yesterday we spoke about, it was a little bit introduction yesterday. We spoke about inheritance. And so we are on the same page. Because God wants to
give us understanding about inheritance. Бурхан бидэнд өвийн талаар ойлголт өгөхийг хүсэж байна. Because I mean we can live without inheritance. Бид нэр өвгүүгээр амьдарч чадна. But why do that? Гэтэ яагаад тэгнэ гэж? If there is an inheritance. Тэр өв байгаа юм бол яагаад өвгүй амьдрна гэж? If there is a car waiting for you, why walk? Use the car. Машин байсаар байтал бид нэр алхаад идэггүй шүү дээ. There is an inheritance. Тэр өв байна. Because God has a purpose for our lives. Бурхан бидний амьдрал зориулсан зориг байна Бурханд. And he knows. Тэгээ тэр мэдж байгаа. That it will take more than human resources to make it happen. Тэр зорилгыг гүйцэлдүүлэхэд хүний их сурвалжаас давтсан их сурвалж хэрэгтэй гэдгийг Бурхан мэднэ. We can be the most talented Christians in Mongolia. Бид нар өште Монголын хамгийн чадварлаг христчид байж болно. We can have the most talented leaders and pastors. Та нарт хамгийн чадварлаг удирдагчнаар пасторуд байж болно. It will not be enough. Гэхдээ хангалттай биш. It takes God's resources to do God's work. Бурхны ажлыг хийхэд Бурхны их сурвалжууд хэрэгтэй. But God knows. Гэтэ Бурхан үнийг мэдж байгаа. Тэр бидний хязгаарлагдмал байдлыг мэднэ. Бидний сул талыг мэднэ, бидний хүчтэй давуу талуудыг ч мэднэ. Бид нар хэрхэн одоо ямар хэврэг олж болохыг ч тэр мэднэ. Дарамт ирэхэд гинтийн үйл явдал бидний амьдралд тохиолдоход Like it happens. Like it happens. Юу н тохиолддог шít те? You know some Christians say every time there is a problem the devil is after them. Зарим христчд асуудал гарах болгонд л диавол намайг одоо мөшгөж байна гэж ярьдаг. And there is another statement, Christian statement going like this. За ийм нэг христч үг байдаг. I don't believe in coincidences. Би үр дагаврт итгэдэггүй. I believe in coincidences. Тохиолдолд тохиолдлын юм гэдэгт итгэдэггүй. Christians say I don't believe in coincidences. За санамсаргүй юм гэж байхгүй гэж санамсаргүй юм байдаг гэдэгт би итгэдэггүй. Ямар ч санамсаргүй юм байхгүй. I believe they are. Хан би бол байдаг гэж бодож байна. Яа тэгэхээр юмс болдог штэ. If you walk out the building and you walk on ice and you fall and break your nose. Одоо ингээл барилгаас гараад явсан чинь мөсөн дээр халтраад хамраа хугалдаг ч юм уу. It's not the devil. Энд чинь диавол биш. He was not even there. Диавол бүр тэнд байгаа ч үгүй. Таны унж байгааг хараагүй. Maybe he rejoices. Унхад ч юм баярлсан байж харин магадгүй. That's different. But he's not behind everything. Гэхдээ бүх юмний цаанд диавол байгаа гэсэн үг биш. Sometimes things happen. Заримдаа юмс зүгээр л тохиолддог. Sometimes the flu is around and you catch it or it catches you. Заримдаа ханиадны вирус агаарт байлаа та тэгэл тэр вирусыг аваад ханиад. We know sickness is not from God. Өвчин бурхнаас биш гэдгийг бид мэднэ. When you get the flu, it's not the devil running after you. Гэхдээ та ханиад хүрсэн гэдгийг диавол таныг одоо ингээд намансан гэсэн үг биш. You know, so sometimes there are coincidences. Тэгэхээр заримдаа ийм тохиолдлын зүйлс байдаг. God knows everything. Гэхдээ бурхан бол бүгдийг мэднэ. You also know the coincidences. You also know coincidences. Тэр бас тохиолдлын зүйлүүдийг мэднэ. God knows everything about us. Бүгдийг мэднэ. Бидний амьдрал болж байгаа бүх зүйлийг мэднэ. He looks after us very well. Тэгээд тэр биднийг сайн харж ханддаг. So just got an SMS from one of our children. За манай хүүхдүүдийн нэг нь мессеж ичсэн. It's been a difficult time for some years because of a burnout. Аха нөгөө ажилдаа одоо цөхөрсөн учраас хэдэн жил аягүй хэцүү явсан. Young leaders. Залуу удирдагч нар ирээдүйд. Look after them. Young leaders. Мм. За залуу удирдагчдыг ирээдүйд санаа тавих хэрэгтэй. Компанид байгаа одоо залуу удирдагч нар. Look after them, protect them. Тэднийг хамгаалах хэрэгтэй, тэднийг харж хандах хэрэгтэй. Because life will become tough. Яа тэгэхээр амьдрал илүү хэцүү болж байгаа. And there is no love in companies. Компанид hard work and money. Ямар ч хайр маяр байхгүй, мөнгө тэгэл хүнд хүчээр ажил. A lot of stress. Маш их стресс байгаа. And then people burn out. Тэгэд хүмүүс цөхөрдөг ажилдаа. Just saw on Danish newspaper yesterday. Өчигдөр би нөгөө Дани сонин уншиж байлаа. High school student, 16 years old just took her own life. 16 настай нөгөө ахлах сургуулийн охин ами оролцсон. Nobody had seen that come. Хин ч үнийг хараагүй. The parents the day before she did it, the parents had no clue. Хин ч энийг ингэнд гэж юусоо бодоагүй.
She had been under pressure for a long time. Маш удаан хугацаанд маш хүнд дарамттай байсан. They were in total shock, 16 years old. 16 настай. Тэгэхээр эсвэл бүгд цочролд орсон. Үнэхээр хөөрхөн үзэсгэлэнтэй жоохон охин чадварлаг. Бүх зүйл зүгээр байсан. But inside of her darkness was dominating. Дотор нь үнэхээр харанхуй түүнийг эзэмдсэн байсан. Тэгээд тэр нь ингээд бүр тархаж исэн. So young leaders protect yourself. Тэгэхээр залуу удирдагчид өөрсдийгөө хамгаалаарай. God wants to position our young people in places like that. Бурхан бидний залуу хүмүүсийг ийм газруудад байршуулахыг хүсэж байна. When God does that for you, watch over your life. Бурхан танд таныг ингэж байршуулахад та өөрийнхөө амьдралыг амьдралд хянамга хандаарай. First of all, protect your heart. Юуны төрөө зүрхээ хамгаал. Walk with God, walk with a strong house. Бурхантай хамт алах хүчрэхэг өргөөтэй хамт алах. Тэр нь хамгаалалтын хан болох болно. Will also protect yourself. Тэгэд өөрийгөө хамгаал. Protect your body. Биеэ хамгаал. Sleep well, eat well. Сайн идэж бай, сайн унтаж бай. Otherwise, тэгэхгүй бол certain things will happen. Тодорхой зүйлс болох болно. And so yeah, he had a kind of burnout and it took him years to get over it. Тэр хүмүүс маань ажилдаа үнэхээр ингээд цөхөрцөн байсан. Тэгээд эргээд сайжрахад олон жил шаардсан. Тэгээ өнөөдөр сайн мэдээ сонссон. Хүмүүс маань ажилдаа буцаж орсон. Одоо их сайн байна. Тэр угаасаа давн туулах болно. Би зүрхэндээ мэдчихэж байгаа минийхө давн туул. Гэтэ олон жил авсан энэ бол. Гунигсан, зовсон, цөхөрсөн те. So watch your young people. Тэр залуу хүмүүсээ харж хандаарай. Watch yourself if you are a young leader in a company or university or somewhere else. Хэрвээ та компани залуу удирдагч бол өөрийгөө бас хамгаалаарай. A lot of responsibility. Маш их хариуцлагуудыг хүлээсэн хүн бол. For people or for money. Мөнгөний болон хүмүүсийн төлөө ч юм уу. Whatever. Watch yourself. Өөрийгөө хамгаалаарай. Because God wants us there. Учир нь бурхан биднийг тэнд байлгахыг хүсэж байна. Гэтэ тэнд байгаа амьдрал бол хэцүү шүү. Гэтэ бурхан бүр илүү чанга. Тэгээ Христ бидний зүрхэнд байхад тэр бидний дотор байгаа Христ нь энэ дэлхийд байгчаас агуу юм. Daniel did very well in Babylon. Даниэл Вавилонд маш сайн ажиллаж байсан. We had the two conferences, youth conferences in August. 8 сард бид нэр залуучуудын конференц хийж ирсэн. One in England, one in Bulgaria. Нэг нь Англид, нэг нь Булгарт. I was in both. Би хоёуланд нь байсан. That was my topic. За энэ миний сэдв байсан. Daniel in Babylon. Вавилон дах Даниэл. And there is a book on the way about Daniel in Babylon. За Вавилон дах Даниэлийн талаар ном одоо гарч байгаа. That's very important. Энэ маш чухал. Daniel did very well in Babylon. Даниэл Вавилонд үнэхээр сайн байсан юм аа. Babylonian society was not easier than Mongolian society. Вавилоны тэр нийгэм Монголын нийгмээс амархан байгаагүй. I think it was very similar. Ижлэн байсан гэж би бодож байна. Darkness, there were whatever. Харанхуй байсан гэл яг айсан. Тэр нөгөө ёс суртахуунгүй байдал. Idol worship. Хиймэл шүтэн шүтэх. Manipulation. Дарангуйлах. Power play. Нөгөө нэг эрх мэдлийн одоо өрсөлдөө ингээл бүх ийм зүйлсүүд байсан. Maybe less sophisticated than now. Магадгүй одооныхтой харьцуулахад за өндөр түвшинд байгаа го. Одоо бол бүр нарийсцэн те нарийс заргачлуу. Тэр өдрүүдэд бол их ерөнхий тийм байсан. Бүдүүн. За үзи ядсан бол үзи ядсан. Today you feel like what hit me. А өнөөдөр болохоор бид нар намайг юу цогч вэ гэе юу цогсны мэдээлсэн. Гэтэе яг л адилхан байдлаар та цохиулж байна. Илүү одоо тийм залжин болцсон байхгүй. Тэгээ илүү нуугтмал залжин. Илүү нарийнсцэн. Гэтэе тэнд байгаа тэр цохилт. Тэгэхээр өөрийгөө хамгаалаараа залуу хүмүүсээ хамгаалаараа. Тийм учраас би маш олон цагийг залуу хүмүүстэй хамт өнгөрөөдөг. Би залуу пастор байхдаа бас тэгдэг байсан. Залуу пастор ингээл нүл ирч хүч. За залуучуудын сэтгүүл гарган, залуучуудын цуглаа хийн, залуучуудын цугралт хийн.
Тэгээ хөвшөрхөөрөө. I will speak with the old people. Хөвшөө хүмүүстэй ярина гээл. And I'm not. Гэхдээ би тэгээгүй. I use a lot of time. Half of my time is with young people at least. Бүх цагийнхаа бараг хагасыг би залуу хүмүүст зориулсан. I never thought I will do that. I never planned to do that. Би ерөөсөө ингэн гэж бодоочгүй төлөвлөөчгүй. But somehow it happens. Гэхдээ ийм л юм болсон. And I'm very pleased with that. Тэгээ надад энэ үнэхээр таалагдчихж байгаа. Even some children. Зарим хүүхдүүд. Because God can work with children. Бурхан хүүхдүүдтэй ажиллаж чадна. Some children wake up to the spiritual things very early. Зарим хүүхдүүд бүр багасаа ингээд бурхны сүнслэг зүйлсэд сэрсэн байдаг. I did not. Би тэгээгүй. I woke up when I was 40 years old. Би 40-тэй байхдаа сэрсэн. 40, not 14, 40. 40-тэй байхдаа шүү. I was married. Гэрлэлцэн байсан. I had 4 children. 4 хүүхдтэй байсан. And I was a full-time pastor. Тэгээ пастор байсан бүхэн цаг. I woke up. Тэгээ гинц сэрсэн. Never too late. Хизээч оройтхгүй. So we have different lives. Тэр бидний амьдрал ялгаатай. We must not compare with one another. Тэр өөрсдөө бие биентэй харьцуулах хэрэггүй. Some children can be awake for spiritual things very early. Зарим хүүхдүүд маш бага балчирдаа сүнслэг зүйлсэд юм сэргэг болчихдог. Зарим нь 18 хүртлэе ч юм уу унтаа байдалтай. Some children don't think, other think very early. Зарим хүүхдүүд юу ч боддгоо, зарим хүүхдүүд маш багасаа юмыг бодоод эхэлсэн байдаг. We have 13 grandchildren, they are so different. Нада 13 ачцээ байгаа хоорондоо маш ялгаатай. Зарим нь их боддог. Зарим нь бүр огт боддоггүй. Энд чи ялгаатай тэд нар хоорондоо. Тэр тэднэртэй бид нар бол нөгөө ялгаж харьцах хэрэггүй. Үйл явц дис дараал нь ялгаатай. Тэгэхээр бид нар тэднийг сүнслэг зүйлд ингэж хүчлэх хэрэггүй. Pray for them. Залбирах хэрэгтэй, тэднийг хайрлах хэрэгтэй. Lay hands on them when they sleep and prophesy over them. Унтчихад нь гараа тавиад залбираад иш үзүүлж болно. But let God wake them up when he wants to wake them up. Харин Бурхан хүссэн цагтаа тэднийг сэрэхийн зөвшөөр. So sometimes we are too busy, we want to see them, you know, really really really. Тэгээ заримдаа бид нар бүр завгүй болцсон хүүхдүүдэд хизээ сэрэх нүгэл хараад. We call him Samuel because he has to wake up early. Тэгээ бид нар түүнийг Самуэль гэж дуудана. Энэ яагаад тэр их сэрх хэрэгтэй гэж. Библиэлд байгаа Самуэль шиг байх хэрэгтэй. Тэр Самуэль их сэрсэн байж болно. Таны Самуэль их сэрэхгүй байж болно. We love them, we protect them, we look after them, we feed them, we pray for them. Гэхдээ бид нар тэднийг хайрлан, хувцлан, анхаарал тавина. Because the wake up process is in his hands. Яагаад тэр сэрх үйл явц нь Бурхны гарт байгаа юм аа? Let him do that. Бурхан өөрөө хийг. Even if they go through difficult times. Хүнд хэцүү цаг үеэр явж исэн ч. Rebellion. Тэрсэлэл. Provocation or testing the borders. Тэг нөгөө хил хязгааруудыг шалгаж үзээл те. Don't give up, be there for them. Тэгжсэн ч битий бууж өгөөрэй тэдний төлөө байгаарай. I'm taking a training course right now. За би яг одоо юм сургалт авч байгаа. And there was a kind of open meeting with questions and answers. За асуулт хариултын юм нээлттэй одоо уулзалт болж байгаа. Live, there were a couple of thousand of people. За хэдэн мянган хүнтэй. There were three men of God on the platform. Аха. Тайзан дээр одоо гурван бурхны хүн байна. They took the questions. Тэгээ нөгөө хүмүүсийн асуултанд хариулж байна те. First question was. Эхний асуулт нь How come there are so many young people leaving the churches today? Өнөөдөр яаж ийм олон залуу хүмүүс сүмд байгаад байна вэ гэсэн асуулт. Яагаад? А сүмийг орхиж байна вэ гэсэн. Ялангуяа Америкт. Young people are running out of churches. Залуу хүмүүс нөгөө сүмээс бараг зугтаж байгаа. And I listened to the answers. Тэгээ би хариултыг сонссон. The first answer was this. Эхний хариулт нь ийм байсан. Because we don't answer their questions. Учир нь бид нар асуултанд нь хариулахгүй байгаа учраас. Тэгээ би тэрийг бичиж авсан. And there were other answers. Тэ өөр хариултууд байсан. It could be the church is dead. Энэ сүм нь өхмөл ээж болно шүү дээ. Very religious. Эсвэл хитрхи шашинлаг. So even I will run away. Тийм сүмээс би хүртэл зогтсон шүү. Not only young people. Зөвхөн залуу хүмүүс төдийгөө. So there can be many reasons, but I took note of that one. Гэхдээ олон шалтгаан байж болно. Гэхдээ би тэр шалтгааныг бичиж авсан. Тэгээ би шийдвэр гаргасан. I will preach. Би номлоно. I will instruct. Би заавчлага өгнө. I will explain. Би тайлбарлана. But I will also
answer questions. Бас тэдний асуултанд хариулна. Search answers. Хариултыг нь би хайж олно. So I took a decision. Гэдэг шийдвэр гаргасан байна. Then the next question was. За тэгээд дараагийн асуулт нь. What do we do when they leave the church? Тэд нар сүмийг орхиход бид юу хийдэг вэ? What can we do? Юу хийж чадах вэ? Because we cannot bind them to the chair. Бид нар тэднийг нөгөө сандалтай нь хүлч чадахгүй шүү дээ. Command them to go to church. Эсвэл тушаагаа сүмд яв гэл. Because the effect might be opposite. Тэгвэл үр дүн нь бүр эсрэг гарч болох юм. The answer was very simple. Хариулт нь маш энгийн байсан. You have to love them. Тэднийг хайрлах хэрэгтэй. You have to have an open heart to them. Never close your heart. Тэдний төлөө зүрхээ нээх ёстой, хизээ чааж болохгүй. Number 3. Гуравт нь keep talking with them. Тэдэнтэй ярьсан хിവэрэ бай. The day you stop communicating. Харилцаа болсон тэр өдрөөс хойш тэгэл тусгаарлагдаж эхэлсэн. Таныг эсэргүүцэж байгаа, тантай санал нийлэхгүй байсан ч гэсэн тэр харилцаагаа хадгалсаар бай. Amen. That's what we do with our children. Бид нар хүүхдүүдтэйгээ одоо ч гэсэн ингэж харьцдаг. Тэд нар бурхныг орхиогүй ч сүмээ орхицсан байна. Сүмд дургу болсон учраас. Sometimes we don't like the church either. Бид нар ч гэсэн заримдаа сүмд дургу болдог шүү. But now we begin to like church. Одоо бид нар сүмд дуртай болж эхэлж байна. Because God is at work. Яа тэгэхэр бурхан ажиллаж байна. We can see there are people responding to his work. Хүмүүс бурхны ажилд хариулж байгааг бид харж байна. When that happen, we like church. Ийм зүйл болоход бид нар сүмд дуртай болно. That's a good place to be. Энэ бол байхад үнэхээр таатай газар. There is something called legacy. За тэр өв гэж нэг юм байна. Yesterday I showed you some passages. За өчигдөр би өвийн талаар удиртал хуваалцсан. And I want to give a small comment in the beginning. За эхэнд би нэг юм хэлмээр байна. Because in the last session yesterday night. Өчигдөр оройны сүүлийн хичээл дээр I had a very strong statement. Би маш нэг хүчтэй үг хэлсэн байгаа. When I came home, I thought. Тэг гэртээ очиод. I hope they understood what I meant. Тэд нэр ойлгосон байгаа даа гэд найцсан. But I was not sure. Maybe some of you thought, "Whoa, what was that?" Магадгүй та нарын зарим нь энэ яг юу гэсэн утгатай хэлж байгааг бодож иж байна. There might be some questions. Тэр асуултууд та нарт төрсэн байж болно. Одоо би асуултанд хариулах гэж байна. Because I said this yesterday. Би өчигдөр ингэж хэлсэн. Just die. Зүгээр үх. And some of you might think, "Whoa." Та нарын зарим нь I thought God gave me life. Now I have to die. Бурхан надад амьдралыг өгсөн гэж бодсон чи одоо үхэх хэрэгтэй болчлаа гэж бодсон байж болно. За би тайлбарлаж өгье. So you don't think God is a murderer? Тэр та бурхныг алуурчин гэж битгий бодорой. He gave his son so we could have a life. Тэр бидэнд хүүгээ өгсөн учраас бид амьдрах боломжтой болсон. Jesus died but he came alive. Есүс өгсөн тэгээд тэр амьдсан. But there is still something called dying with Christ and rise up with Christ. За тэгэхээр Христтэй хамт үхэх, Христтэй хамт дахин амьлагдах гэж нэг юм байна. I was looking for an example. За би нэг жишээ хайж байла. And I found one which might help you to answer that question. How come I have to die? Тэгэд би та нарт одоо яаж үхэх вэ гэдэг асуултанд хариулах нэг жишээ олсон. He died for me. Тэр миний төлөө нас орсон. Why should I die? Би яагаад одоо үхэх ёстой? So if you have that question, I will try to answer the question. Хэрв танд ийм асуулт байгаа бол би танд хариулах хэрэгтэй. Есүс загалмаа дээр нас орход He died for two reasons. Хоёр шалтгааны улмаас нас орсон. Number one. Нэг нь as a replacement for us. Бидний төлөө биднийг орлохын тулд. He took our place. Тэр бидний орон зайг авсан. So he died instead of us. Өөрөөр хэлбэл бид үхэх ёстой байтал тэр бидний оронд үхсэн байна. So we don't have to die that death. Тэр бид нар тэр үхлээр үхэх шаардлагагүй болж байгаа. No, that is. Don't go to the cross. Тэ загалмаа руу явах хэрэггүй. And nail yourself on the cross. Өөрийгөө загалмаа дээр хадах хэрэггүй. Because he did that for us, for you. Учир нь тэр бидний төлөө үүнийг хийсэн юм. So that death we don't have to do it. Тэр үхлийг бид нар тэр үхлээр үхэх шаардлагагүй. Зарим сүмд especially Roman Catholic churches in some countries. Нөгөө католик сүмүүдэд ялангуяа. Some people are put on the cross. Зарим хүмүүс I think they're put on the cross. They hang on the cross. Загалмаа дээр хаддаг гэнэ. Not to die. Үхэхийн тулд биш зүгээр ингээд загалмаа дээр ингээд Philippines. Билэгдлийн чанартай тий. Филиппинчууд ч юм уу өмнөд Америкчууд. Nail them to a cross, raise the cross and then later they take them down before they die.
Загалмаа дээр ингээ хадаад ингээ босгочоод тэгээ буцаагаад буулгадаг гэсэн. Энэ зүйл чи хориотой. Учир нь Есүс тэр үхлээр үхсэн. Тэр үхлийг тэр бидний өмнөөс хийж өгсөн. Тэр түүний үхлийн өөр нэг тал байна. Тэр бидний жишээ болсон байгаа. Тэр бидний төлөө үхсэн. Гэхдээ тэр өөртөө бас үхсэн. Тэр бидний төлөө үхсэн байхад бид үхэх шаардлагагүй. But because he died from himself, we have to die that death. Тэр өөрөө өөртөө үхсэн шиг бид бас тэр үхлээр нь үхэх ёстой болчиход байгаа. You understand the difference? Энэ ялгааг нь харж байна уу? There is a replacement death and there is an example death. Бидний төлөө бидний өмнөөс үхсэн байна, бидэнд жишээ болж үхсэн байна. That's why he said, take up your cross and follow me. Тийм учраас загалмаагаа өрөөд намайг даг гэж тэр хэлсэн байна. He didn't say take up your cross and put yourself on the cross and die like me. Тэр ингэж хэлээгүй, загалмаагаа өрөөд өөрийгөө цовдлоод над шиг үхэх гэж хэлээгүй. There is a death we have to die. Тэр бидний үхэх ёстой нэг үхэл байна. And it's a death from self, from ourselves. Энэ нь өөрөө өөртөө л үхэх. Let me give you a very good example. Маш сайн жишээ харуулъя та нарт. From a miracle story in the Bible. Библийн гайхамшигт түүх. In Mark chapter 10. Марк 10. Verse 46. 46. And I believe that will answer your question if you have that question. Тийм асуулт байсан бол энэ жишээ танд хариулна гэж итгэж байна. It helps me to keep understanding right. Энэ ишлэл бас надад зөв ойлгоход мань тусалсан. Because sometimes we can have a tendency. Бидэнд нэг ийм хандлага байгаад байдаг. How should I say that? We can have a tendency to self afflict ourselves. Өөрөө өөртөө нөлөөлөх. Oh, we have to suffer for him. Би түүний төлөө одоо зовох ёстой. We don't have to suffer for him. Бид нар түүний төлөө зовох шаардлагагүй. Учир нь тэр бидний төлөө нас орсон. There is a suffering, but it's not that suffering. Аха. Гэхдээ биднэрт бол зовлон байгаа. Тэр нь тэр зовлон биш. But sometimes we kind of slide down in that old stuff. Тэгээ заримдаа бид нэр яг ийм хуучны юм нэг хачин ойлголт руугаа очичаад байдаг. Христийн төлөө зовно гэл. Энийг сонсохоор айгүй эвгүй те. No. Ийм байх ёсгүй дээ гэл. За тэгтээ нэг зовох хэрэгтэй зовлон байна. Марк 10:46. And as he was leaving Jericho with his disciples and a great crowd, Bartimaeus, a blind beggar, the son of Timaeus, was sitting by the roadside. Тэд Ерихоод ирэв. Есүс өөрийн шавнар болоод олон түмний хамт Ерихоогоос гарч явтал Тимаин хүү Бартимай гэгч сохор гуйлагчин замын хажууд сууж байв. And when he heard that it was Jesus of Nazareth, he began to cry out and say, Jesus, son of David, have mercy on me. Назарын Есүс явж байгааг тэр дуулаад Давидын хүү Есүсээ намайг өршөөгөөч гэж хашгирч эхлэв. And many rebuked him, telling him to be silent, but he cried out all the more, son of David, have mercy on me. Олон хүн дуугүй байх хэмээн түүнд хатуу хэлсэн боловч тэр харин ч бүр Давидын хүү намайг өршөөгөөч гэж улам их хашгирсаар байв. Jesus stopped and said, call him. Есүс зогсоод түүнийг дуудсан. They called the blind man, saying to him, take heart, get up, he's calling you. Тэд сохор эрийг дуудаж түүнд зоригтой бай бас тэр чамайг дуудаж байна гэв. Тэгээд and throwing off his cloak. Тэр гадуур хувцаа тайлж sprang up and came to Jesus. Хаяад өсрөн босож Есүс рүү очив. That's a very interesting sentence. За энэ маш сонирхолтой өгүүлбэр байна. I believe this is dying from yourself. Би бол энийг өөртөө өвхөх гэж харж байгаа. When he threw out his cloak. Тэр гадуур хувцаа тайлж хайсан гэж. He left something behind him. Тэгэхдээ тэр ямар нэгэн зүйлийг ардаа орхисон байна. Учир нь тэр what I had is nothing compared to what he can give me. Надад байгаа зүйл нь түүний надад өгч чадах зүйлийн хажууд харьцуулшгүй юм а гэдэг юм хэлсэн. Энийг өөртөө өгөх гээд байгаа. He could have taken the cloak with him. Тэр хувцастайгаа очиж болох байсан шүү дээ. Jesus, please make me see. Есүсээ намайг хараатай болгож өгч. Тэгтээ хуучны амьдралын хэм маяга би хадгалсан. Тэ хэрэгтэй хувцс ч гэсэн би дуртай.
It's like having old shoes. No, хуучин гуталтай адилхан. You buy new shoes, but you still walk in the old one because they're nice. Шинэ гутал авчаал хуучнаа өмсөд идэх штэ айгүй хөл дэвтэх юм болохоо. But he just threw it away. Харин тэр бүгдийг тайлж хайсан баг. He died from the old. Тэр хуучин зүйлдэ өгсөн баг. Because he knew. Учир нь тэр Jesus has is so much better. Есүс байгаа зүйл хавьгүй даваа юм а гэдэг мэдчихсэн. Тэр өөртөө өгсөн байна. Бид нар яг ийм л замаар өгөх хэрэгтэй. Учир нь бид өөрөө өөртөө өгөхгүй байхад бидэнд байгаа зүйл нь Бурхны бэлдсэн зүйлээ хажууд юу ч биш. Гэтэ заримдаа бид нар ийм өөрсдийнхөө эд зүйлтэй байдаг. Өөрийнхөө хорслыг тээгээл. Нөгөө гомдол шархаа тэгээл. Him, тэгэл тэр бүгдийг аваад Есүсийг дагахыг хүсдэг. No, үгүй хай. Amen. Die to that. Тэр зүйл дотроо бүр үх. Him, тэгээд түүнийг даг түүнтэй хамт амьдар. Энийг өөртөө өгөх гээд байгаа. Гэтэл бидний зарим нь ингээ хуучин хамаг юмаа хуучин сэтгэлгээгээ хүүхэд байдлаа, балчир байдлаа, хувиа ачаасан байдлаа тэгээд яваад байна. Тийм учраас би өчигдөр маш хүчтэйгээр хэлсэн. Энэ бүх зүйл дотроо өхөө. Энэ нь юу гэсэн үг вэ гэхээр энэ бүх хуучин зүйлээ хай. Тэгээд түүн рүү гүү. Учир нь тэр танд зориулсан шинэ хувцсны ишгэв байна. Зөвхт байдлын хувцсаар дүүрэн. Ирэх чөлөөний хувцсаар дүүрэн. Баяр хөөр ба амар тайван, амар амгалангийн хувцсаар дүүрэн. Аюулгүй байдлын хувцсаар дүүрэн. Өөртөө итгэх итгэл. Why carry all the old stuff? Бид нар яагаад хуучныхаа тэр зүйлсийг тээж авах вэ? Загалмаа энэ бүгдийг таслан хаях хэрэгтэй. Бид нар заримдаа түүндээ дуртай байдаг. Өнөөгөө гомдол шарахтаа дуртай бөгөөд түүнийг тижээдэг. Үхүүл. Хуучин сэтгэлгээ. Хуучин сэтгэлгээний загвар. Би ингэж бодох дуртай. Тэрийг явуул. Түүний бодлоо таны бодлоос өндөр юм. Солилц. Өөрийнхөө хай тэгээд түүнийхээг ав. So when God said die, тэгэхээр бурхан үх гэж хэлж байгаа. Ичи эрг утга санаатай. It opens up for the better. Энэ нь илүү дээр зүйлрүүд дахин төрөхийн тулд юм. Заримдаа if we carry the cloak, хэрэг бид нар хуучин эзүүлсэн might hinder us in receiving what he has. Тэгэд яваад ах юм бол тэр хуучин зүйл маань бурхны зүйлийг хүлээж авах саад болно. We have the cloak. За бид нар хуучин юма тэгээ явж гин. Jesus gives us something. Есүс бидэнд шин зүйл өглөө. Тэгээ бид түүнийг өөрийнхөө байгаа дээр нэмлээ. Over the cloak. Тэгээд нөгөө өөрийнхөө хувцсыг ингээд хучаад нэмлээ. Not instead of the cloak. Not instead of. Оронд нь биш. Дээрэс нь ингээд хуччихж штэ. Тэгээд давхарлчихж гин. My wife and I, we have learned. Эхнэр бид хоёр сурсан байгаа. From our own lives. Өөрийнхөө амьдралаас. From talking with hundreds of people. Олон зуун хүнтэй ярьж байхдаа. And reading, searching the scriptures. Бас Библийг уншиж байхдаа. That if you don't get rid of the old. Хэрв та хуучин зүйлээ хаяхгүй юм бол. And let it die. Хуучин зүйлээ өхүүлэхгүй юм бол. It will pollute the new. Тэр нь шинийгэ бохирдуулдаг. It's like if you I remember a young woman who came to a who got saved came to a church. Нэг залуу эмэгтэй аврагтаад манаа сүмд ирсэн байгаа. And she married a person, a man. За тэгэд гэрлсэн. And the marriage did not go very well. Тэг гэрлэлт нь нэг сайн амжилттай болоогүй. And they separated. Тэг салсан. She had a boy, I think. Тэг нэг хүүтэй байх миний бодлоо. Very talented young businesswoman. Маш чадварлаг залуухан бизнес эрхэлдэг юм хэвчээ. Her father had the first Italian pizzeria in Denmark. Түүний аав нь Денмаркт анхны итали пиццаг нээсэн эзэн байсан. Маш сайн итали бизнесмен байсан. Mamma mia. Pizza, lasagna. And he did very well. And she inherited the pizzeria and she did very well. Тэр нөгөө аавынхаа пиццаны газрыг өвлж аваад маш амжилттай ажилласан. Үнэхээр ухаантай залуу юм хтэй. But she had this marriage collapse. Тэгээ гэрлэлт нь бүтлгүүцсэн байгаа. And she asked me to visit her to talk with her.
Тэгээд пасторыг надтай уулзаач гэж хүссэн ба. Тэгээд би нөгөө гэрлүүн очсон. Хаалгын тогшсон. Хаалгаа нээсэн. Хаалгаа нээсэн чинь миний нүрэлүүн алах хэсгшил болсон цохих шиг. Тэр апарт байшингийн дотор амар муухай үнэр шууд ингээ үнэрсэн. Надруу шууд ингээл амар муухай үнэр. Pastors try a lot of things during their lives. Pastors амьдралтаа олон зүйлийг үздэгтэй. I could almost not breathe. Би бараг бүр амьсгал чадахгүйсэн. Дутагшоогоо амьсгалаад. Тэгээд би түүнтэй ярьж ерөөхийн тулд очсон учраас гэрлүү норсон. Тэгээд буудлын дээр нь суусан. Тэгээд ярьж эхэлсэн. Би ерөөсө төвлөрч чадахгүйсэн. That smell was so bad. Маш муухай мэттэй. And I look at her. Тэгээ би түүн рүү хараад. I say, wait a minute. За байж гараа. What about opening the windows? Цонхоо онгойлгуул яасый. And what about cleaning the apartment first? Эхлээд гэрээ чинь цэвэрлэе. I will help you with that. Би чамд туслая. When the apartment is more okay, we can talk because right now I cannot think or talk or anything. Аха. Гэрээ чинь цэвэрсний дараа ярихгүй бол би одоо бодож чадахгүй, ярьж чадахгүй, юу ч хийж чадахгүй. Right now I need prayer. Яг одоо бол надад залбирал хэрэгтэй. Дараа нь чиний төлөө залбирая. Маш ухаантай. Амжилттай бизнес эрхэлдэг юм хэвчээ. Гэр нь бүр хогийн сав. And I was sitting on the sofa and I saw her son. Тэгээ бүдэн дээр суугаа хүүгийн харсан. She turned her back to him. I saw him in the back in the kitchen. Тэгээ ано галтгаанд байсан. Saw him go up on the chair. Тэгээд сандал дээр гараад ширээн дээр гараад. The breakfast was still on the table. Тэгээд өглөөний цай ширээн дээр байсан. He took the package of cornflakes. Аа тэгээ нөгөө нэг юу эрдэнэ шишээ юм юу авсан баа. Spread it all over the table. Тэгээ ширээн дээр гүр асгаад нөгөө хүүхэд нь. She could hear it, I could hear it, I could see. Би харж исэн тэр ээж нь бол сонсож исэн ба. She was talking with me, I was looking at it. Эмэгтэй надтай ярьс би нөх хүүхдийн ингээ хараад. Then he took the milk. Тэр суу аваад. Then he just poured our milk on the table. Тэгэл ширээн дээр асгацсан нөгөө эрдэн шишийнхаа юм дээр. Тэр би who raised this boy? Энэ хүүхдийг хэн өсгсөн юм бэ гэж бодсон. She had serious needs. Тэр эмэгтэйд үнэхээр ийм хэрэгцээ байсан ба. I said to her, "Тэ би түнш хэлсэн. Хүүхдээ очиж харахгүй болвол. Бодаа болгож юм даа. Anyway, we cleaned the vacuumed the floor. I'm an expert on that. Би тэгээ бүр шал малын тоосын соруулаа. Vacuum the floor under the couch. Тэсэн чи нөө буудгийн доор. All diapers. Бөө нөгөө памперс нь. I mean it was you can't believe it. A successful businesswoman. Амжилттай бизнес эрхлэгч юм хтэй та бүр итгэхгүй. So you know sometimes situations can be заримдаа нөхцөл байдал үнэхээр аимшигтай байж болно. Сайхан ресторантай, сайхан машинтай, бүх зүйл нь сайхан. Тэр эмэгтэй дахин төрсөн, усаар баптизм хүртсэн, ариун сүнсний баптизм хүртсэн. Сайхан нүрэ будсан, сайхан хувцастай. Гэхдээ нөгөө хуучин хэв маяг нь байгаа л байгаа. Тэр хуучин юм а тасалж хаяхгүй бол тэр нь шинийг бохирдуулдаг. Тэрийг зүгээр хевсний дагуу шургуулчиж болохгүй штэ. Хүшигний араар нуучиж болохгүй, нэг л өдөр үнэрт нь гараад ирнэ. Тэгэхээр бурхан биднэрт энэ чухал илчлэлтийг өгсөн ба. Бид нэр үргэлж ёмыг нэмээд ээж болохгүй, зөвхөн нэмээд ээж. God is a giver. God is a giver. Заримдаа бид нэр бурхан бол өгөгч. Тэгээд тэр өгөөл өгдөг. Тэгээд бид нэр өгсөн болгоны нэмэл байх хэвээр. Ингээл дандаа нэмэгдчих хэвээр гэж боддог. Энэ бол түүхийн хагас нь байна. Хэрв та зарим нэг зүйлсийг зайлуулахгүй бол орон зай гаргахгүй бол таны тэр зайлуулаагүй юм чинь бурхны нэмж байгаа зүйлийг бохирдуулах болно. In math is addition and subtraction. We need both.
In math, addition and subtraction. За тэгэхээр математик дээртэй нэмэх хасах гэж байх шүү байх ёстой шүү дээ. I'm a math teacher. Би математик багш. So we cannot just add all the time. Тэгэхээр бид нэр дандаа нэмээд ээж болохгүй хасах хэрэгтэй. Cut off things. Хасах хэрэгтэй. That's why the Bible speaks about the circumcision of the heart. Тийм учраас Библи зүрхний хөвч хөндлөлтийн тухай ярьдаг. God is a good surgeon. Бурхан бол үнэхээр сайн мэс засалч юм. From time to time we need surgery. Заримдаа бид нарт ийм мэс засал хэрэгтэй. Yeah, if you have a tumor, you need surgery. Хэрвээ танд хавдар ургах юм бол нөгөө мэс засах хэрэгтэй. Because that thing, if you don't fix it, it will grow and continue to invade your life. Хэрвээ тэрийг авахгүй юм бол тэр хавдар чи ургаал байх. And you can have a nice makeup, you can have a nice wardrobe, but if a tumor is there, that tumor will catch up with your makeup. Хэрвээ та амар гоё нүрэ будлаач гэсэндэ хавдар байгаа бол тэр хавдар чинь нүрэн дээр чи илрээ гараад байна. Are you catching this? That's why the cross is important. Тийм учраас загалмай чухал байгаа даа. That's why we have to say we have to die to self. Тийм учраас бид өөрөө өөртөө үхэх ёстой гэж яриад байгаа. That's a wonderful death. Гэтэ энэ бол гайхалтай үхэл юм аа. We should celebrate that funeral. Бид нар бүр тэр оршуулган дээр баярлах ёстой. Because we get rid of bad things. Учир нь бид муу зүйлсээсээ салж байгаа хэрэг. We remove things which can contaminate the new things God is giving us. Бурхны бидэнд өгж байгаа шин зүйлийг бохирдуулах байсан тэр хуучин зүйлээс салж байгаа. That's why from time to time we correct our children. Тийм учраас бид нар заримдаа хүүхдүүдээ засдаг. Remove things from their lives. Бидний амьдралаас зарим зүйлсийг зайлуулахын тулд буруу хандлагууд учир нь түүнийг зайлуулахгүй юм бол ирээдүйд тэднийг маань бохирдуулна гэж мэддэг. Тэгэхээр хүүхэд байхад нь бид нэр ингээд зохицуулж өгдөг байгаа. So, are you happy you are dying from time to time? Заримдаа өвхөхтэй баяртай байна үсттэй. So, next time you is about think about Bartimaeus. Бартимаан тахва бодорой. Say thank God. Тэгээ бурхан минь талархъя гэж хэлээрэй. One more dirty old cloak off my shoulders. Дахиад нэг хертэй хувцаа би хайлаа, тайлаа хайлаа. Бурхан таны шинэ хувцаар хувцлах болно. More resurrection life. Илүү дахин амьсан амьдрал. Илүү эрх чөлөө. Because the old cloak keeps you in the old. Учир нь хуучин таныг хуучин дотор барьдаг юм аа. The cloak represents his old identity. I'm a blind man. Тэр хувцсан тэр эрэгтэй хуучин одоо хинбэ гэдгийг тодорхойлж байна. Би ажиллаж чадахгүй, би бол сул дорой сохор хүн. Би хэвийн хүн шиг ажиллаж чадахгүй. Тэгэхээр тэр хувцсан түүнийг энэ хуучин бүхэнд нь барьж барих байхгүй. Тэгэхээр оршуулга баяртайгаар тэмдэглээрэй. Even my wife and I, we are in our late 60s. We die from time to time. Эхнэр бит хоёр ч гэсэндээ одоо 60 гарцсан ч гэсэндээ үхэхэд байгаа штэ. We cry a little and we celebrate the new funeral. Баг зэрэг уйлаал тэгэл нөгөө оршуулган дээр баярлал. Зүгээр. It's like peeling an onion. Энэ яг нөгөө сонгоо арилгахтай адилхан. You cry a little but you remove a layer after the other. Тэ уйлдаг ч гэсэн бид нэг л арилгадаг штэ. So God removes layers. Тэр бурхан бидний амьдралаас энэ давхаргуудыг арилгаж байгаа. The real us, the us God has created can be released. Тэгснээр бурханы бүтээсэн жинхэнэ бид нар гарч ирэхин тулд юм. Even sometimes my body language is a problem. Заримдаа миний биеийн хэл асуудал болдог. Are you with me? Sometimes it can be the old cloak. Тэр нөгөө нэг хуучны юу байж болно шүү дээ. Хуучин хувцс маань байж болно шүү дээ. Би гараа өргөх дургуу. Энэ чинь миний одоо хийдэг зүйл биш. Би африк хүн биш. Тэгээд юу гэж? Та гараа өргөж болно шүү дээ. Хүүхдүүд маань нөгөө ач зээнэр маань намайг харахаараа над руу гүүгээл хүрээд ирдэг. Тэд нар ч гэсэн африкчууд биш. Энэ чинь бидний мөн чанар байхгүй. Баяр хөөр. Аз жаргал өвөө Монголоос ирлээ гэж баярл баяр тэмдэглэе. Maybe he has some chocolate with him. Шоколад авчирсан бах гээл. They have agendas as well. Тэд нар бас юм бодолтой байна. За ойлгосноо. Did you answer the question about die? За үхлийн талаарх асуултанд хариулт чадв уу? Think about Bartimaeus. Бартимаан тухай бодорой. And God said give me that old cloak. Бурхан таныг наад хуучин хувцас өг гэхэд битгээ би амар хайртай гэж битэн хэлээрээ 15 жил би энтэй явсан штэ гэд. Би бүр ингэж өссөн. Би Монгол хүн, монголчууд бид нэр ингэдэг гэж.
Тэрийг ардаа тавиад хаанчлын соёлыг ав. All right. Are you listening to me? За та сонсож байна уу? So death is a wonderful thing. Тэр үхэл гэдэг чинь гайхалтай зүйл шүү. And in that Jesus was our example. Энэ үхэлд Есүс бидний жишээ болж өгсөн. He said not my will but your will be done. Тэр хэлсэн штэ миний хүсэл биш таны хүсэл биелэг гэж. Amen. Garden of Gethsemane. He said, I have to drink this cup. Гэтсэмэд Есүс хэлсэн би энэ аягтайг уух ёстой. He could have called angels to look after him. Тэр тэнгэрлэгч нарыг дуудаж болох байсан. He could have thought. Тэр бүр бодож болох байсан. I'm too young to die. Би өвхөхд эндүү залуу байна. Father, look at how much I have done in 3 years. Аава 3 жилийн дотор би ямар их юм хийснийг хараач. Can you imagine if you give me 30 more years? Дахиад 13 жил байвал би бүр ихийг хийштэй гэд. By the way, you look at the 12, you know. Тэгээ бас хажуугаар нь энэ 12-ыг харалтай. I gave everything for them. Би бүх зүйлийг тэдэнд өгсөн. One killed himself. Нэг нь өөрийгөө аална. The other one cut ears. Нөгөөх нь хүний чих тасна. And others are silent, full of unbelief. Бос нь ерөөсө итгэлгүй байдалтай эзэмдүүлсэн чив чимээгүй. Эднэртэй дахиад 3 жил ажиллах хэрэгтэй байна аа. Эднэрт ерөөсө юу ч даалгаж болохгүй байна, юу ч найдаж өгч болохгүй байна. Петрийн ам том хിവэрээ. Намаа 3 удаа үүсгэн. 3 боломж өгсөн чинь гурван ин алдсан. Аава 3 жил дахиад нэмээч. Эднэрийг харалтаа. He could have but he knew, no? Not my will. Гэтэ тэр мэдчихсэн миний хүсэл биш. Таны хүсэл. Одоо явах цаг боллоо. Явах цаг боллоо. Go back to heaven, send the spirit. Тэгээд тэр буцаж тэнгэрт очиж сүнсийг илгээсэн. Hopeless but it's not hopeless. They will do well. Найдваргүй харагдаж байна. Гэтэ найдваргүй биш тэд сайн байх болно гэж Есүс мэдчихсэн. So I think he died a lot of times. Тэр Есүс олон удаа бас өгчихсэн байх өөртөө. Every time he saw them he died a little more. Дагалтч нараа харах болгоно да. Then yesterday yeah let's continue then. За үргэлжлүүлье. Okay, inheritance. За өв. And yesterday I spoke a little bit about from let's go to 1 Corinthians chapter 3. 1-р Коринт 3 дээр очие. Because God gave me a little bit more this morning. За бурхан өнөө өглөө надад бас ярьсан. Yesterday I said something like I spoke about the consequences of not valuing the legacy. Өчигдөр би өвийг үнэлэхгүй байхын үр дагавруудыг ярьсан байгаа. Not to scare us. Биднийг айлгахын тулд биш. Not to make us nervous or anxious. Сандарж одоо те сандрахын тулд биш. But to understand how serious God is. Харин бурхан ямар нухацтай байгааг ойлгохын тулд юм. Okay. We have to from time to time. We can rejoice and celebrate and бид нар баярлал хөөрч болно. But underneath there must be a stream of seriousness. Гэтэ тэр баяр хөөрийн цаан ч гэсэндэ бид нар нухацтай байдлаа алдаж болохгүй. We who are married, we can rejoice with our wives, but under that there is a river of seriousness. Гэрлсэн хүмүүс ч гэсэндэ те баярлаж хөөрдөг. Гэтэ тэрний цаан нухацтай тэр хандлага байдаг. За хамтдаа амралтаар явж болно. За гэр бүх хамаатан саднараа цуглаж болно. July with the whole tribe 23 people somewhere in France. 7 сард бид нар Францад бүх гэрээрээ гэр бүлээрээ цугласан. Энэ бүхний цаана it's a lifelong covenant. Бүх амьдралын туршид хадгалах ёстой гэрээгээ санаж гүн ус тэнд байгаа. Is the same with our life with him. Бурхантай амьдрах бидний амьдрал ч гэсэн адилхан. Амар тайван байна, баяр хөөр байна, баярлан хөөрч байна бид нар. Adventure. Аялал байна. Good challenges. Сайн сорилтууд байна. But underneath all that. Энэ бүхний цаана. There must be a stream of seriousness. Нухацтай байдал байх ёстой, хадгалагцсаар байх ёстой. God is God. Учир нь бурхан бол бурхан юм. Jesus is the king of the kingdom. Есүс бол хаанчлын хаан нь. He's not the butler, he's the king. Тэр. Amen. Юу гэсэн бэ? Butler. Үйлчлэгч биш, хаан.
He's not the servant, he's not the slave. Баал биш, зарц биш. He's the king. Тэр бол хаан. And he receives honor. Тэр хүндлэлийг хүлээн авдаг. Deep respect. Гүн хүндлэлийг. We can dance and we can shout and we can rejoice like David did before the ark. Давид нөгөө авдрыг хараад баярлаж бүжгэлжсэн шиг бид нар тэгж болно. But even he danced before the ark. Авдрын өмнө бүжгэлжсэн ч. The people who touched the ark. Тэр нөгөө нэг авдарт хүрсэн хүмүүс яасан бэлээ? Яасан бэлээ санаж байгаа ч үстэй. Үгсэн. And then David was like, what? Давид тэг гайхсан баа. I don't want the ark in my house. За за авдрыг гэрте оруулах байллаа. Put it in his house. Түүний гэрте оруулчих. His volunteer. Тэр сайн дурих. And the ark blessed him. Автар түүнийг юусэн баг. But some people died. So гэтэл зарим хүмүүс өгсөн. Underneath all the joy of the kingdom, the celebration of the king, the power of the kingdom, the miracles of the kingdom, there is a river of seriousness. Тэгэхээр хаанчлын баяр хөөр, тэ баяр тэмдэглэх одоо тэр хөөрөх тэр бүх үйл явдлын цаана бид нар нухацтай байдлаа хадгалсан хэвээрээ байх хэвээр. Pentecost өдөр тэд нар ариун сүнсээр дүүрсэн. Power intensity. Тэнд хүч чадал байсан, эрч хүч дүүрэн байсан. Сүнс тэдний дээр буусан. Тэдэн рүү буусан. Тэднээс гарч ярьсан. Бүх тэр байшин тэр чигтэн дүүргэсэн байна. Тэгээ гудамжнууд руу бүр тархсан. Ерүсэлимийн төв талбай руу. Хүмүүс мянган мянгаар аврагдаж байсан. Тэгээ Библи ингэж хэлж байгаа. Came upon everybody. Аа. Бурхнаас ай хайдас хүн бүрийн дээр байв гэж байгаа. And all that there was a river. Энэ бүхний дунд тэр greatness and majesty and seriousness. Нухацтай байдал, бурхны агуу байдал, бурхны тэр сүр жавхлан байсан. Some people said to me, yes, because all the healings and the miracles, then people were like, whoa. Заримдаа нөгөө ингээл гайхамшиг эдгэрлүүдийг хараад хүмүүс бүр хөөрцөн байдаг. Тэгээ нэг өдөр би Библийг уншиж хагаад харсан. Тэр нөгөө имэлт гэдэг үг нь гайхамшиг гэдэг үгийн өмнө бичигдсэн байгаа шүү. Тэгэхээр тэд нар нөгөө гайхамшигийг хараад сүрдэж одоо те ингэсэн юм биш. Түүний хийсэн зүйлийг хараад сүрдсэн биш. Түүний хинбэ гэдгээс нь имэж хүндэлж сүрдсэн байна. Тэд нар ойлгосон харсан байна. Бурхан Иерусалим даяар байна гэдгийг. Тэд нар нөгөө хүн болгоны хэлээр ярьж исэн учраас тэр имэйлт нөмрөөгөө. I think they forgot all about that. Тэд нар бүгдийг нь мартсан байх гэж би бодож байна. Харин бурхны тэр хүнд оршихуйг бол удамшнуудаар бүр бурхны сүнс ингээд урсаж байсан. Хүмүүс үшээ мөнхийн ус буугаад ирсэн байх штэ гэдгийг харсан байгаа. Тэд нар юудэчүүд байсан. Өмнө нь тэд нар ийм зүйлийг амсаж байсан мэдчихсэн. Heaven came down. Сина уулын дээр мөнхийн ус бууж ирсэн мэдчихсэн. Тэгээ уул бүхэлдээ чичирч байсан. Нөгөө юу? Аянга цахилж байсан. Утаа бүр ингэж гарч ирж байсан. Гал бүр ингэ гал шатцсан юм шиг тийм. Тэд нар майхан сүмийг байрхад бурхан бууж ирээд майхан сүмийг дүүргэсэн байгаа хинч орч чадахгүй байсан. Соломон бурханд нөгөө өргөө байрхад сүм байрхад бурхан түүнийг дүүргэсэн байгаа. Бүрээ үлээсэн бурхан хурж ирсэн. Ерүсалимд яг тэр л зүйл болсон. Тэр энэ бүх баяр хөөрийн дунд бидний зүрхэн дотор тэр нухацтай байдал байсаар ах хэрэгтэй. Сүмд ч гэсэн. Бид нар сүмдээ гайхалтай цагуудыг өнгөрүүлж байна. Гэхдээ энэ бурхны өргөө гэдгийг хизээж битээ мартаарай. Энэ бол түүний гарын
бүтээл юм, гарын ажил юм. Not in meetings, in lives. Зөвхөн цуглаан дээр биш, бүр амьдрал дээр. In your life, in your life, in your life. Таны амьдрал, таны амьдрал, таны амьдралд. All that work God is working in the lives. Тэр бурхан амьдралууд дээр ажиллаж байгаа тэр бүх ажлууд. That's God's house. Тэд чинь нийлээ бурханы өргөө юм. You understand? Can we have both? In our... Yeah, we can have. Бид нар ийм хоёр зүйлийг тээж явж чадах уу, чадна. Joy, the excitement, the passion. Бид нар баярлаж болно, хөөрч болно. High worship, high praises. Бурханыг үнэхээр хүчрэхэг магтаж болно, залбирч болно. Тэгхтээ. We know deep in our hearts. Бид зүрхнийхээ гүнд. This is God at work. Бурхан ажиллаж байна гэдэг мэдэх хэрэгтэй. Тэгээ хүндлэх хэрэгтэй. Stay calm. Тэгээ тайван байх хэрэгтэй. Don't interfere in what he's doing. Түүний хийж байгаа зүйлд одоо битээ садаа бол. Don't touch the ark. Let him. Ар авдарт бүү хүр. Lead the work. Бурхан өөрөө ажиллаа удирдахыг зөвшөөр. So and we read about that in 1 Corinthians chapter 3. За 1-р Коринт 3-аас энэ тухай уншъя. And I spoke about what we have to value. Бид юу үнэлэх ёстой вэ гэдэг талаар би ярьсан байгаа. Value the legacy what God has given us. Бурхан бидэнд өгсөн өвийг бид үнэлэх ёстой. And I mentioned this for you, we have to value God's work. Бид нар Бурханы ажлыг үнэлэх ёстой. Because Paul said in Учир нь Паул хэлсэн байгаа. 9-р эшлэл дээр. You are God's field, God's building. Учир нь та нар бол Бурханы тарайлангийн талбай, Бурханы барилга мөн. Ma is God's field, God's building. Ма бол Бурхны тарайлангийн талбай ба барилга юм. Тэгэхээр би түүн дээр хийж байгаа Бурхны ажлыг үнэлэх ёстой. Тэр бас миний амьдралд хийж байгаа Бурхны ажлыг үнэлэх ёстой. Бид нар бие биенийхээ амьдралд хийж байгаа Бурхны ажлыг үнэлэх ёстой. Бурхан бусад хүмүүс юу даалгасныг адилхан биш байж болно. Ер нь бол адилхан байхгүй. Яагаад гэхээр бид нар өөр. Бид үүнийг хүндлэх ёстой. Учир нь тэр нь Бурхны өв юм. Тэгээ Бурхны нэгүслийг үнэлэх ёстой гэж ярьсан. 10 дугаар эшлэлд Бурхны нэгүслийн дагуу. Гуравтх нь We have to value the Father's work. Бид эцгийн ажлыг үнэлэх ёстой гэсэн мэн. Because he said the grace was given to me. Тэр учир нь хэлсэн байна. Нэгүсэл надад өгөгдсөн байсан. And I have been a skilled master builder. Тэгээ би ухаалаг тэргүүн барилгачин байсан. And I said to you this is not arrogance. Би танд хэлээ те энэ бол ихэрхэж байгаа бардамнаж байгаа юм биш. This is normal. Энэ бол хэвийн. If an architect had built a nice tower. Хэрвээ уран барилгачин үнэхээр сайхан цамхаг барьсан бол би биш би биш гэж хэлэхгүй шүү дээ. Тэр барьсан юм чинь. Чи сайхан барилга барьсан байх. No award for me. Maybe he will receive an award for that. Тэ шагнал үгийн гут нь үгүй эгүү яах юм намайг битгий шагна. Би даруухан хүн хэрэггүй хэрэггүй. You know, get the medal and go home. Зүгээр медалаа зүүгээл баярлал гэртэ харилтаа гэж. Drink some champagne. Тэгээд оргилуун даарсуу, эхнэртэйгээ баяраа тэмдэглэх хүүхдүүдтэйгээ. But Christians, no. Христчид болохоор үгүй яах юм. It's called false humility. Энийг хуурамч даруу байдал гэдэг. Oh, it's not me. It's me. Би биш. Тэр. If it's you, it's you. Та хийсэн бол та л хийсэн шүү. But we know. Бид юу мэдэх вэ гэхээр. But it's you. Та хийсэн ч гэсэн. It's him in you. Таны дотор байгаа тэр хийсэн юм а гэдэг бид нар мэднэ. Тэгээ энэ нь би биш гэж хэлэх ёстой гэсэн үг биш шүү дээ. Монголд хэн сүм эхлүүлсэн? Эзэн эхлүүлсэн. Би эхлүүлсэн шүү дээ. Би энд байсан ш нисэгт плэдэд аваад би энд ирсэн ш. Тэгээ би үнийн төлсөн ш. Тэгээ би суурийг тавьсан. Тэгээ одоо та нар тэр суурин дээр барьж байна. Пасторуудын суурин дээр барьж байна. Хин хийсэн би хийсэн ш. Төгс байсан уу? Үгүй төгс байгаагүй. Би төгсөн ш. Гэтэ би хамгийн сайнаараа хийсэн. Румынд сүмийг хин эхлүүлсэн? Би эхлүүлсэн. Нэг өдөр би харсан. That on the website of the church. Сүмийн цахим модсон дээр. They had written. Ингэж бичсэн байсан. This church is started by a group of people. Энэ сүм хідэн одоо бүлэг хүмүүс энэ сүмийг эхлүүлсэн гэж. Then I smiled. Тэ би инээсэн. I said to them. Тэ ингэж хэлсэн. It's not the case. Тэр чинь чухал биш. Худлаа.
am the one who did it. Би эхлэсэн. Oh no, it's a good. I say, you know what happened? Юу болсон бэ гэхээр? 1 year later. 1 жилийн дараа. They took the church away from me. Тэд надаас сүмээ авсан. They didn't value my work. Тэд миний ажлыг үнэлээгүй. That's important. Энэ чухал. Children honor your parents. Хүүхдүүд эцэг эхээ хүндлэх хэрэгтэй. Эцэг эхтэй ааха дараа нь талархахтай. Ааха. Эцэг эх чинь сайн ээж аа байсан байна гэдэг мэдгэтэй дараа нь талархах бол. Таны хүүхдүүд тань талархах бол. Тэр үед нь битээ надад битээ талархах Есүст гэж битээ хэлээрээ. Харин баярлаа гэж хэлээрээ. Баярлаа. Бурхан бидэнд тусалсан юм а гэж хэлээрээ. Яа тэр чи өстө хэцүү хөхөт байсан. So we have to value the father's work. Тэр бид эцгийн ажлыг үнэлэх хэрэгтэй. He said I laid the foundation. Тэр хэлсэн би суурийг тавьсан. You know, in some churches I cannot speak like that. Зарим сүмүүдэд би ингэж ярьж чадахгүй. Because I know what they will say. Яа тэр тэдний юу гэж хэлэхийг би мэднэ. He's so arrogant, so proud. Амар бардам юм а, хэрхэг юм а. Тийм биш. Бурхан юу хийснийг бид мэднэ, би юу хийж байгаагаа мэднэ. That's why I mentioned yesterday some patients they go back to the hospital to thank the surgeon. Тийм учраас би өчигдөр хэлсэн зарим хүмүүс эмнэлгээс гарчаад буцаж очиод эмчтэй баярлаа гэж хэлдэг. The surgeon will not say, you know, no it was not me. Сүмдэр болохоор сүмдэр талархах гал ирсэн чи би биш гэж. Тэр байсан го тэр гэж хин юм гээл. Таал байсан штэ. Танд баярлаа. Хүүхдүүд ингээл зураг морог зураад. Тэгэл нөгөө мис засалчин өрөөнд хадаал. Now I want to add a couple of things to that. За хідэн зүйлийг нэмж хэлье. Other things we have to value. Бидний үнэлэх ёстой бусад зүйлс. Because in verse 9 I found out this morning. За юстер би өнөө өглөө нэг зүйл олж харсан. In verse 9 he said for we are God's fellow workers. Учир нь бид бурхны хамтран зүтгэгчд гэсэн ба. So Paul said. Тэгэр Паул we builders, church builders. Бид сүмийг барьж байгаа бид. We are God's fellow workers. We are God's partners. Илчнэр бид бол бурхны хамтран зүтгэгч нар юм а гэсэн. Which means we have to value the calling, God's calling. Энэ юу гэсэн үг гэхээр бид бурхны дуудлагыг үнэлэх ёстой гэсэн үг. With me? We have to value God's call. Бурхны дуудлагыг үнэлэх ёстой. Өөрсдийнхөө амьдрал. Even if we don't do it well, we do mistakes. Бид нар алдаа гаргасан ч гэсэн. That was one of Saul's King Saul's problems. Саул хааны асуудал энд байсан баа. Saul did very good things. Саул олон сайн зүйл хийсэн. But he had some mistakes. Гэхдээ алдаанууд байсан. Then one day God showed up. Нэг өдөр бурхан түүнд үзэгдээд ингэж хэлсэн. Even if you don't call yourself king, I call yourself your king. Чи өөрийгөө хаан гэж дуудахгүй байсан ч би чамайг хаан гэж дуудсан юм аа гэж. Even you did so many bad mistakes. Чи олон муу алдаануудыг гаргасан ч би чамд баг зэрэг уурсан байж болох ч би чамайг хаан гэж дуудахад чи энэ дуудлагыг үнэлээд хаан шиг бай. Бос. Be brave. Зоригтой бай. Do mistake is okay. Then repent from the mistake. Алдаа хийж болно гэмш. Stand up. Be a king. Don't be a slave. Харин босож зогсоод хаан шиг бай. Бити боол шиг бай. Amen. Be strong even you weak from time to time then raise up again. Заримдаа бид нар сул дорой байдаг ч гэсэн босоод хүчрэхжих ёстой. The righteous can fall 7 times but he will rise up again 7 times. Бид нар 7 удаа унсан ч тэр биднийг 7 удаа босгож чадна. So we have to value God's call. Тэгэхээр бид бурхны дуудлагыг үнэлэх ёстой. Several times in all us we thought God that's it. Заримдаа бид нар амьдралдаа боддог бурхан минь ингээд дууслаа. Гэхдээ ингээд дуусахгүй. Учир нь бид бурханы дуудлагыг үнэлдэг. Заримдаа бид нар бурхан минь яагаад намайг та сонгосон юм бэ? Зарим сүмд байгаа зарим хүн надаас илүү хийж чадна. Надаас дээр ярина. Надаас дээр тайлбарлана. Тэд нар надаас дээр дайн хэлээр ярина. За ийм гэл. And God says Тэгвэл бурханд чинь
Бурхан өөдөөс чинь би чамайг дуудсан гэж. Би чамайг дуудсан чи энэ дуудлагыг үнэл. Би чамайг ашиглая. So value. Paul said, we are God's fellow workers. We are his partners. Паул хэлсэн бид бол Бурхны хамтран зүтгэгч нар юм. Amen. So value God's call, value God's work, value God's grace. Бурхны нэгүслийг үнэл, Бурхны ажлыг үнэл, Бурхны дуудлагыг үнэл. Value the Father's work. Эцгүүдийн ажлыг үнэл. Let me give you just two more, which it came to me this morning. За хоёрыг нэмж хэлье. Value your potential. Өөрийнхөө потенциалыг үнэл, чадамжийг үнэл. Value what God has put into you. Бурхны танд хийж өгсөн тэр чадамжийг үнэл. Where is it? Let me show it to you. Харуулъя. Verse 10. 10 дугаар эшлэл. According to the grace of God given to me like a skilled master builder, I laid a foundation and someone else is building upon it. За. Бурхны нэгүслийн дагуу ухаалаг тэргүүн барьлагч мэт би суурийг тавьсан бөгөөд харин өөр хүн түүн дээр барьж байна гэж. There is someone else. Өөр хин нэгэн гэж гарч ирж байна. Are you with me? And we have to value that someone else. Тэр өөр хин нэгнийг бид үнэлэх ёстой. And you know what someone else is? Тэр өөр хин нэг нь хин гэж бодож байна. Is you. Та. So you have to value the potential God has put into you. Бурхан танд өгсөн тэр чадамжийг та үнэлэх ёстой. You have to value the responsibility God has given you. Бурхан танд өгсөн тэр хариуцлагыг та үнэлэх ёстой. Because they are builders, yes. Тэнд барилгачд байгаа. Бид нар Бурхны дуудлагыг үнэлж байна. Та нар пастор Баги сувтаа хоёр дээр байгаа Бурхны дуудлагыг үнэлж байна. Та тэдний амьдралд болон таны амьдралд Бурхны ажлыг үнэлж байна. Таныг босгон байгуулах, таныг барих, хүчрхэгжүүлэх нэгүслийг та үнэлж байна. Та эцгийн эцгүүдийн ажлыг үнэлж байна. Та миний ажлыг үнэлж байна. Магдалины багийн Магдалины ахлагчийн ажлыг үнэлж байна. Эсийн бүлгийнхээ ахлагчийн ажлыг үнэлж байна. Тэгээ Бурхан хэлж байна. Өөрийгөө бас үнэл. Учир нь чи бас барих ёстой гэж. Бид нар суурийг тавьж байна. Хан өөр хин нэгний түүн дээр барьж байна. Тэр өөр хин нэгний та. Учир нь нэгдгээс хагасан өдөр нь таны амьдрал. Тэ 11 сараас 4 сар хүртэл би энд байхгүй таа л байна. Өөр хин нэгэн. Your potential. Тэр өөрийнхөө чадамжийг үнэл. Value your responsibility. Өөрийнхөө хариуцлагыг үнэл. And build well. Тэгээ сайн бар. I do a part of the job, they do most of the job, then you have to do your job. Би ажлын хагасыг хийจีน, тэд ихэнхийг нь хийจีน, одоо та өөрийнхөөгөө хийх ёстой. Let's go then. Then he speaks about building with gold, silver, stones. You can read that. За тэгээ алт мөнгөөр хүрлэр барих тухай гарч байгаа. Энийг гэртээ очиж уншаарай. And he speaks about the day which will come with fire, and the fire will test what we have built. Гал бох өдр ирнэ. Тэр гал нь биднийг шалгах болно гэж ярьсан байгаа. And verse 14. 14 дугаар эшлэл. What time is it? Okay. Whoa, already. My goodness. Verse 14. If the work that anyone has built on the foundation survives, he will receive a reward. Хэрв хэн нэгний үүн дээр барьсан ажил нь үлдвэл тэр хүн шагналаа хүлээн авна. If anyone's work is burned up, хэрв хэн нэгний ажил шатвал, he will suffer loss. Тэр хохирол амснаа гэж. Though he himself will be saved, but only as through fire. Тэр өөрөө гал дундуур гарсан мэт боловч аврагдана. So this came to me this morning. За өнөө өглөө надад ийм бодол орж ирсэн. Би дахин уншиж байхад. Энэ юу гэсэн үг юм бэ гэж би бодсон. What is it we have to value here? Энд бид юуг үнэлэх ёстой юм? So you have do you have the picture? Тэгээ та зургийг харж шүү дээ. And then fire comes. За бид нар барьсан байна гэтэл гал ирээд. Тэгээд тэр бид Will well then it will stand. Тэгээ гал шалгасан байна. Сайн барьсан бол тэр нь барилга нь үлдэнэ. If you build, you build with wood and hay and the fire comes, everything is gone. Харин мод болон сүрлэр барьсан бол гал ирэхэд But you alone. Бүгд шатна. Харин та You will be saved.
та өөрөө аврагдана гэж. Тэгээ нэг зүйл миний толгойд орж ирсэн. Та ганцаараа, та өөрөө. Та өөрөө. What about others? Бусд нь яасан? Зөвхөн та ганцаараа. Би ингэж барьсан. Тэг гал миний барьсныг шалгасан. Бүх зүйлийг шатаасан харин намайг шатаагаагүй. Миний барьсан зүйлийг шатаасан байх нь ш намайг биш. Харин би амьд үлдсэн. Амьд үлдэн гэж чинь. Тэгээ мөнхийн усад очино. I survived. Амьд үлдэн. Is it coming to you? За ойлгохдох ч юм уу? Why do I call that? Би яагаад энийг талаар ярьсан бэ? We have to value the hopes of the next generation. Бид нар ирэх үеийн найдварыг үнэлэх ёстой. Because there is a next generation to you, to me. Учир нь надад миний ард ирж байгаа үе гэж байна. To her, to him. Түүний ард ирж байгаа үе гэж байна. People, God will give you. Бурхан та нарт хүмүүсийг өгнө. Тэд нар та нарын хөвгүүд охтууд болно. Тэд нар таны араас таны явсан замаар явх болно. Намайг бүтээ даа, Христийг даа. Паул ингэж хэлсэн. Намайг даг. Би Христийг дагсны адил. So God will give you people. Тэгэхээр Бурхан танд хүмүүсийг өгнө. When you reach that maturity, so God can entrust you with people. Та тэр төвшний төлөвшлөнд хүрэхэд Бурхан хүмүүсийг танд даалгаж өгнө. But if this situation is my situation, гэтэл би ийм нөхцөл байдалд орцчихвол I will enter heaven alone. Би мөнхийн усад ганцаараа орно. Энэ нь my wrong building. Миний буруу барьсны улмаас. Би өвийг хүндлээгүй улмаас. Бурхны дуудлагыг хүндлээгүй улмаас, Бурхны ажлыг хүндлээгүй улмаас, Бурхны нэгүслийг хүндлээгүй улмаас, эцгүүдийн ажлыг хүндлээгүй улмаас. Тэр үл хүндлэл нь ийм үр дагавар авчирсан. Тийм учраас би ганцаараа мөнхийн улсад орж байгаа. Харин үе. Who was looking after me? Not after me, but was looking up to me. Yes. Thank you. Миний араас ирж байгаа тэр үе. And aligning with my life because they saw that I align my life with Christ. Би Христтэй амьдралаа нэгтгэснийг харсан учраас миний араас амьдралаа нэгтгэж байгаа тэр хүмүүс. Хэрэв миний барилга нурвал тэгээд би мөнхийн улсад ганцаараа ороход. I show disrespect for the hopes of the next generation. Би ирж байгаа үеийн найдварт үл хөндлөж байна. Үл хөндлөлтөй хандж байна гэсэн үг. Учир нь тэд намайг харсан. Тэгээ миний доторх Христийг харсан. I am following Christ. Би Христийг дагж байгааг харсан. I am aligning with kingdom culture and kingdom patterns. Би хаанчлалын загвар, хаанчлалын соёлтой нэгдэж байгааг харсан. Миний дотроос үүнийг харахтаа бид нарын дотор найдвар төрсөн баа. Бид түүнийг дагна. Пастор Сувдаг дагна. Хуйгааг дагна. Түүнийг дагна, түүнийг дагна. Гэтэл бүх зүйл шатчвал би ч яг тэ амьд үлдээд гараа авчт юм бич. Тэгэл мөнхийн уст очиод Петрээ сайн уу? Where are the others? Тэгвэл бурхан надаас нүү босд ч хаана байна гэж асуув. Where are the others? Босд нь хаана байна? So we have to value the hopes of the next generation. Тиймээс бид нар ирж байгаа үеийн найдварыг үнэлэх ёстой. That's why I prioritize my sons and daughters very high. Тийм учраас бидний хувьд миний хүүхдүүд охтууд маш өндөр ач холбогдолтой чухал. If I had to choose between preaching in a church once in the morning and talking with one of my sons and daughters, I might choose the second, not the first. Хэрвээ одоо тэс бүтэн сайн өглөө нэг удаа номлох, эсвэл нэг удаа сүнснийхээ хүүхдтэй уулзах хоёр сонголт байл, би хоёрдугийг сонгох. I have already preached in many churches. Учир нь би олон сүмүүдэд угаасаа номлосон. One more, one less. За нэгээр нэмэгдээлүүд хасагдаал үз. Энэ ямар ч том өөрчлөл гарахгүй. Зарим сүмүүдэд зүгээр сонсоол. And do nothing about it. Юу ч хийдгүү номлолыг. Some churches.
зарим сүмүүд нэг бүтэн сайнд би нэг сүмд байсан. Дараах бүтэн сайнд нь тэд нар миний ярьсны эсрэг номлосон. Би яаж мэдсэн бэ хэр хүмүүс ирээд надад хэлсэн. Дараагийн удаа намайг урихт нь би хэрэггүй баярлаа гэж хэлсэн. Гэтэ та айгүй хөвгчлөттэй байсан, айгүй их урам өгсөн. Та нарт гэтэ дараагийн бүтэн сөнд нэсрэгээр номлолцсон байлээ шүү. Тэгэхээр би зөвхөн таныг одоо урамшуулах гэж энд байгаа даа. Таныг баясгахын тулд энд байгаад яах вэ? Нөгөө суудлын бүсэд зөөснө та нар. When I realized that some years ago. Хэдэн жилийн өмнө би үүнийг олж мэдхтээ. Бурхан надад ингэж хэлсэн. Stop that. Зогсоо. Because. Учир нь. I will tell you what it is. Би юу вэ гэдгийг хэлээ чамд. Хэлнэ. You want to know what it is? Юу гэдгийг мэдмээр байна уу? Are you sure? Мэдмээр байна уу? Нэрээ юу? I'm on YouTube now. Би одоо YouTube-ээр гарч байгаа илүү. It's called, are you ready? Билнэ үү? It's called prostitution. Үүнийг бие үнэлэх гэж байгаа. What is a prostitute? Бие үнэлэх гэж юу гэсэн үг вэ? Jesus offers some services, inspire, make the men happy or the wife happy. Also male prostitute. Тэр эрэгтэй эсвэл тэр эмэгтэй хүнийг захиалсан хүнийг баяртай байлгахын тулд одоо янз бүрийн юм хийх гэсэн. Тэгээ төлбөр авна. I'm also paid for it. Би бас төлбөр авсан. Take an offering, pay me for it. Тэ өргөлөөр ингээд миний төлбөрийг төлсөн. No relationship, no interest in the person. Ямар тэр хувь хүнд нь ямар ч сонирхол байхгүй. Just interested in the service. Ямар ч нөгөө нэг харилцаа байхгүй. Зүгээр тэр үйлчлэгийг авах л сонирхолтой байж тээ. That word drop into my mind. Энэ үг миний толгойд орж ирэхэд I got the message. Би ойлгосон шууд ойлгосон. Don't tell you twice. I got the first time. Хоёр удаа битгий хэлээрэ шууд ойлгосон шүү. I'm not saying that I never preach in other churches. Би өөрсөнд битгий номлол гэж хэлж байгаа юм биш. But I'm careful. Тэгээ би юу н болгоомжтой байдаг. If they're hungry, if they want to do something serious about it. Хэрв тэд өлссөн бол, хэрв тэд ямар нэгэн зүйл хийхийг хүсэж байгаа бол. They have heard me before. Миний талаар өмнө сонссон бол. I was invited to a church. За би нэг сүмд өргөцсөн. And they want me to teach in the Bible school. Библийн сургууль намайг номлооч гэж хүссэн. За яа тэгэхээр маш их олон хүн сүмд шинээр ирж исэн ч олон хүн явж исэн. Тэгээд тэд хэлсэн бид яаж энэ хүмүүсийг сүмдээ барих вэ гэж. Тэр за одоо номлол хүмүүсийг барих байхаа гэж бодож байна. Филиппе та бол өөртөө сайн багш. Тэгээ миний эхнэр тэнд байсан. Тэгээ бид нар хамтдаа орой хоол идсэн. За намайг юу хийхийг хүсэж байна гэх тэр талаар ярьсан байгаа. Тэгээд эхнэр маань жоохон юм сандарч байгааг би харсан. Эхнэр маань нервтэй л эхэлвэл би нервтэй л эхэлдэг. Хэрвээ та нар намайг хурц гэж бодож байгаа л тэр надаас хурц. But she's nicer when she says it. Тэгээ үүнийг хэлэхдээ айгүй тийм сайхан хэлсэн. Тэр хүмүүс намайг сонсохоос илүү эхнэрийн минь сонсох талтай. Тэгээ эхнэр маань хутга сэрэгээ ингээд тавьсан. Тэгээ тэдэн лөө хараад. За та нар Филиппиг Библийн сургуульд ир хичээл заагаасаа гэж хүсэж байгаа юм байна. Тийм ээ. Энэ гайхалтай багш шүү. Би түүнийг мэднэ гэж. When did you hear him the last time? Хамгийн сүүлд хизээ та нарт түүнийг сонссон бэ? Well. Me eating. Би тэгсэн чи шууд ингээл идэл. She talking. Тэр ярьж исэн ихнэр маань. Well, when was that? I don't remember. Do you remember when? Санахгүй байна. Хизээ лээ чи санаж байна уу гэл. 8 years ago. 8 жилийн өмнө ч юм уу гэл. How many times have we been in our church to have a taste of what God is doing in our church? Хитүү удаа бидний сүмд ирээд Бурхны хийж байгаа зүйлийг харсан бэ? Well. I don't think we've been there. Тэдэнд байгаагүй хаа бид нар очиж байгаагүй. Oh, you have never been there. Оо, хизээж ирж байгаагүй мөн гэл. Have you listened to any CD from
Philip's messages. Филиппи ямар нэгэн CD-г сонсч ирсэн үү? Well, we have heard about him. Түүний тухай ол сонсч ирсэн. Then she said to them. Тэгэд эхнэр маань ингэж хэлсэн. Why on earth do you want him to come and speak? Тийм байж яагаад түүнийг урьж номлох гэдэг юм бэ? You have no clue what he's talking about. Тэр юу ярих талаар та нар ямар ч мэдлэггүй байгаа юм биш үү? I was eating my dessert. Би амттнаа идэж байсан. That was the end of the story. Ингээл төгс болсон. Why should I work hard for people like that? This is not serious. Ийм ямар ч нухацтай хандаагүй байгаа хүмүүстэй би яагаад очиж ажиллах гэж? You want a car, you check everything about the car, you Google the car, you Бид нэ машин авах гэж боо юм болตก үсттэй те бүх юм шалгаад тий тэгэл үн мөнийн судлаал банкн дээр очиж уулзаал гэтэл христчэд тааста сайн багш шүү хурж ирээд хичээл заагаад өгөөч хэрвээ үнэхээр үлссэн байгаа бол би очих дуртай очино миний номыг уншчаад бид энэ талаар илүү мэдмээр ээ гэж байгаа бол би очино Харин зүгээр л үйлчлэгээ юм бол. Тэгвэл би очихмааг байна. I can do it for free. Би үнгүй хийж чадна. That helped me. So we must value the hopes of the next generation. Тэгэхээр бид ирэх үеийн найдварыг үнэлэх ёстой. Amen. That's why we have to value legacy. Тийм учраас бид нар өвийг үнэлэх ёстой. So we don't enter heaven naked. Тэгснээрээ бид нүцгэн мөнхийн ус руу орохгүй маа. Чи чи яач вэ гэж сая галаар гараад ирлээ гэж. I'm sorry for the picture. Now you are awake at least. Түсэлцэн үү та нар? I'm not Adam. It's okay, you know. Би Адам биш зүгээр ээ. Where is the next generation? Дараагийн үе хаана вэ? Nobody. Хин ч яахгүй. They're still on earth. Газар дээр байгаа газар дэлхийдээ тэд нэр одоо хаашаа явах вэ гэдгийг шийдэхин тул тэмцэх хэрэгтэй. Яагаад тэгэхээр та бүхнийг шатаагаад ганцаараа яваад гэсэн. Паул мэдсэн ийм юм болох ёсгүй. Тийм учраас тэр Тимотед хэлсэн. Тимото. God what has been entrusted to you. Чамд даалгасныг сахин хамгаалаа. What you receive from your mother. Ээжээсээ хүлээн авснаа. Эмээгээсээ хүлээн авснаа. Тэгээ Христээс хүлээж авснаа. Надаас хүлээж авснаа. Энэ бүх өвийг хамгаал. Учир нь Паул ганцаараа нүцгэн мөнхийн улс руу орох хүсэж байна. Тимотиг ч гэсэндээ нүцгэн ганцаараа орохыг хүсэж байна. Тим учраас түүнд бичсэн байна. Ингэж хэлсэн. Миний чамд өгсөн юм. Нөгөө итгэмжит хүн олоод. Миний чамд өгснийг тэдэнд өгөөрэй. Энэ чинь Библийн сургууль биш ээ. Библийн сургууль өв өгдөггүй харин заадаг. Өв чин зөвхөн эцэг ба хүүгүүдийн хооронд л явагддаг. Библийн сургууль зүгээр бидэнд онол болон библийн мэдлэг өгдөг. Мэдээлэл өгдөг. Гэхдээ мэдээлэл хангалттай биш. Бидэнд өв хэрэгтэй. Бидэнд өв хэрэгтэй. Тэр өв нь эцэг ихэс хүүхдүүдэд дамждаг болохоос эцэг ихэс танихгүй хүмүүс рүү дамждаг. Тэр энд бид нар Паулын бүр хашгирааныг сонсож байна. Тэр өвийн төлөө. Энэ өвийг үнэл. Энэ өнөө өглөө би бас 4-р бүлгийг уншсан. 4-р бүлэг. Учир нь тэр 4-р бүлэг дээр үргэлжлүүлж байгаа. Ингэж хэлж байгаа. Та нарт олон багш нар байгаа. Харин олон эцгүүд байхгүй шүү. Тэр би та нарын төлөө санаа зовж байна. Би та нарын эцэг чинь. I am your father. Тэр тэнгэрлэг эцэгтэй нэ гэж хэлээгүү. Харин би та нарын эцэг гэж хэлсэн. Би тэргүүн барилгач байсан. Би яагаад босох ёстой юм? And to make you aware that I am the father, you are my sons and daughters. Би та нарын эцэг, та нар миний хүүгүүд гэдгийг мэдүүлэхийн тулд. Тэгэхээр 3-4-р бүлэгт. Паул үнэхээр санаа зовсон байна. Timothy. Тимотед санаа зовсон.
Stash up, my goodness. Timata, what's he wear? Value God's call. Бурхны дуудлагыг үнэл. Don't let anybody despise you because you're young. Чамаг хинч залуу гэж бүд орд үзэг. Хэрв тэд нар маргаж байгаа бол Бурхны дуудлага дээр төвлөр. Бурхны ажлыг үнэл. Би чиний эцэг чи эцгийнхээ ажлыг үнэл. Өөрийнхөө чадамжийг өөрийнхөө хариуцлагыг үнэл. Чиний араас ирж байгаа үеийн найдварыг үнэл. Та сонсож байна уу? Inheritance is so important. Өв бол маш чухал. Of course you can enter heaven and you made it. Та мөнхийн улсад очиж болно оо, деважинд орж болно. What about your children? Таны хүүхдүүд яах вэ? Таны ачцээ нэр. What about your children-in-law? Та нарын нөгөө хөргөн бэрүүд яах вэ? The neighbors, your neighbors. Хуршууд ч яах вэ? God wanted to give you. Бурхан тэдэнд таныг өгөхийг хүсэж байна. What about your colleagues at work? Таны ажлынхан ч яах вэ? What about your boss at work? Таны дарга ч яах вэ? Oh, I cannot, you know, that's my boss. Тэр чинь миний дарга шүү дээ. You know, I used to say this. Би ингэж хэлдэг. Even Bill Gates. Bill Gates хүртэл. Has cleaning assistant in his house. Зүрх нь Bill Gates-ийн гэрт хүртэл цэвэрлэгч байгаа. So some people have access to Bill Gates. Тэгэхээр зарим хүмүүс Bill Gates-тэй харьцах боломж байна шүү дээ. Надад алах, танд алах. Гэхдээ хэн нэгэнд тийм боломж байна. Even he has a Rolls Royce, he needs a mechanic. Нөгөө Rolls Royce ундаг учраас нөгөө засварч хэрэгтэй. Тэр засварч нь хаанчлалын засварч байх юм бол тэр засварчны ам Bill Gates нөлөөлнө. Өөрийнхөө чадамжийг бүү үнгүйдвэл таны чадамж танаас өндөр хүмүүст хүрч чадна. Тэр хүмүүс таны амьдралыг хангах. Тэд нэр гурван машинтай та бүр дугуугүй байсан ч хамаагүй. Тэд таны ам танд бүр атархаж болно. Тэд нарын одоо нөгөө хүнд хэцүү байдал нь одоо энэ дэр тулаад ирэхэд. Никодемтэй адилхан тантай шүн уулзгээд мөнгө өгч магадгүй шүү. Би яаж чамшиг амьдрах вэ? Би гурван байшинтай, чи ямар ч гэргүй юм байна. Тэгсэн мөртлөө яаж ингэж аз жаргалтай амар тайван амьдрах юм бэ? Тэд нар таныг олж очих болно. Учир нь таны амьдрал гэрэлтж байгаа учраас. Завсарлаа. Stay sharp even in the break. Завсралж байхдаа нухацтай байгаарай. Okay, let's continue. За үргэлжлүүлээ. Session number 4. 4 is Danish 4. Дөрөвдөг хичээл. Okay. So we are talking about the legacy. За бид өвийн тухай ярьж байгаа. And we have a very good example in the nation of Israel. Израиль үндэстний гайхалтай түүх бид нарт байна. Сайн жишээ. You know, Paul wrote to the Corinthians. Паул Коринтчуудад бичсэн. Chapter 10. 10 дугаар бүлэг дээр. Where he reminded them of things happening to the nation of Israel in the wilderness. Цүлд Израильчуудад болсон үйл явдлыг тэр Коринт сүмийнхэнд сануулж ирсэн байна. And then he wrote. Тэгээ ингэж бичсэн байна. These stories are given to us as examples. Тэр түүх бидэнд жишээ болон өгөгдсөн юм шүү. As to whom the last days have come. Эцсийн өдрүүдэд амьдрах бидэнд өгөгдсөн. So in the Old Testament we have patterns. Тэгэхээр хуучин гэрээнд бидэнд ийм загварууд байгаа. I am a fanatic of the Old Testament. За би хуучин гэрээг ингэ төсөөлөн боддог. Та нар намайг мэдчихэж байгаа л мэдэх ба. Some Christians cannot handle it. Зарим христч түүнийг одоо хүлэн зөвшөөрдөггүй. Тэд нар угаасаа хуучин гэрээгтэй яаж ойлгох мэддэггүй. We are new covenant people. Бид нар шинэ гэрээний хүмүүс. Amen. Тэ? We are not old covenant people. Бид нар хуучин гэрээний хүмүүс биш шүү дээ. New covenant is obsolete. Хуучин гэрээ чинь гүйцэлтцэн. It's more than obsolete, it's a killer. Эн хуучин гэрээ чинь бол ерөөсөө алуурч. Сүнслэг амьдралыг устгадаг. Legalism. Хууль. The letter instead of the spirit can kill people. Сүнсний оронд бичгийг дагах нь хүмүүсийг устгаж чадна. So we are living in a new covenant. Тэгэхээр бид нар шинэ гэрээнд амьдарч байна. But in the old covenant. Гэхдээ хуучин гэрээнд. Old testament. Хуучин гэрээнд.
What God says carries patterns. And because God is the same yesterday, today, and forever, the patterns are the same. Өөрөөр хэлбэл загвар нь тогтцсон гэсэн үг. Man has changed. Хүн өөрчлөгддөг. When Jesus came, Jesus ирэхэд He gave us a new heart. Тэр бидэнд шинэ зүрхийг өгсөн. They had a heart of stone. Тэд чулуун зүрхтэй байсан. That was difficult for God. Тийм учраас Бурханд хэцүү байсан. Now we have a heart of flesh. Одоо бид нар махан зүрхтэй. Сайн зүрхтэй болсон. We are a new creation. Бид бол шинэ бүтээлүүд болсон. The past is gone. Хуучин юмс нь өнгөрсөн байна. Totally new has begun. Цаа шин болсон байна. Is not refreshed, is new. Энэ нь зүгээр сэргээсэн юм биш, бүр цаа шин. Not repair, is new. Засварласан юм биш, бүр шинээр гаргаж ирсэн. If you have an old car and you repair it, it's still an old car. Та хуучин машинаа зассан бол та хуучин машинтайгаа байна. You have lost some money. Тэгээд мөнгө их зарна. We've been there. Бид тийм байсан. Because sometimes we had such old cars, we had so much repairs, we could have bought a new car with the money. Бид нар хуучин машинаа зассаараа шинэ машин авах мөнгө хүртэл зассан. It's very depressing to repair an old car because it's still an old car. Тэг хуучин машиныг засахад ч хэцүү шүү дээ, хуучин хэвээрээ л байна. A new creation. Бид нар Бурханд амьдралаа өгөхөд цаа шинэ бүтээл болчихо. Шинэ зүрхтэй, шинэ оюун бодолтой. A new future. Шинэ ирээдүйтэй. The past is forgiven. Өнгөрсөн уучлагдсан. As far as east is from west, our sins are that far away from us. Зүүн нь баруунаас хол байдаг шиг бидний гэм нүгэл биднээс тэгж зайлуулагдсан. So we are new covenant believers. Тэр бид нар шинэ гэрээний итгэгч нар. But God is the same. Гэтэ Бурхан бол адилхан. Eternally the same. Мөнхөд адилхан. The patterns are the same. Загвар нь адилхан. The mindsets are the same. Тэр сэтгэлгээ нь адилхан. But he had to work in a different way because of who they were. Гэхдээ нөгөө тэдний хэн байсан бэ гэдгээс нь хамаарч өөр арга замаар ажиллах хэрэгтэй. Тэгэхээр бид нар хуучин гэрээг уншиж болно. Тэгээ ариун сүнс can bring the patterns, the divine patterns to the surface so we can see them. Тэр хуучин гэрээнээс тэнгэрлэг загварыг бидэнд гаргаж ирж харуулах хэрэгтэй. This is what Paul does in 1 Corinthians 10. Паул 1-р Коринт 10 дээр яг ийм юм хэлсэн байгаа. He said, "These are given you as examples because it's the same pattern." Paul хэлсэн. Энэ бол та нарт жишээ болгож өгөгдөж байгаа юм шиг учраас загвар бол адилхан. God is the same. Бурхан адилхан. The devil is the same. Диавол адилхан. Human flesh the same. Хүний махан бие адилхан. Хэвэндээ зүрх нь өөрчлөгдсөн. But the rest is the same. Бусд нь бол адилхан. So we have better conditions in the new covenant. Тэр шинэ гэрээнд бидэнд илүү дээр нөхцөл өгөгдсөн байна. We should value that. Бид үүнийг үнэлэх ёстой. Because these people, учир тэр хүмүүс, living under a limited covenant, хязгаарлагдмал гэрээнд ор амьдарч исэн. Many times, олон удаа, had a better life than we who are living in a better covenant. Хязгаарлагдмал гэрээнд амьдарч байгаа ч гэсэндэ олон удаа дээгүр гэрээнд амьдарч байгаа биднээс дээгүр амьдарч исэн. That's a sad thing. Энэ бол харамсалтай зүйл. Because we should do much better. Бид нар ууган тэднээс бүр хавьгүй дээр амьдрах хэрэгтэй байхгүй юу? Anybody should live like Samuel. Хинч Самуэль шиг амьдарч чадна. Anybody should live like David. Хинч Давид шиг амьдрах боломжтой. Anybody should live like Esther and Deborah. Дебора шиг, Эстер шиг байх ёстой бид нар. Because we have a new heart. Christ lives in our heart. Бидэнд шинэ зүрх өгөгдсөн Христ бидний зүрхэнд амьдарч байна. They had a limited covenant, we have a better covenant. Тэд нар хязгаарлагдмал гэрээнд амьдарч исэн, харин бид нар илүү дээр гэрээнд амьдарч байна. Anyway, we got the message, so we want to be serious with the new covenant. Amen. Тэгэхээр бид нар шинэ гэрээтэй үнэхээр нухацтай хандах хэрэгтэй. What was my point? I don't remember. What was it? I'm back. We have a pattern of this in the Old Testament. Хуучин гэрээндэр биднэрт ийм загвар байсан байна. And let me check my I have a piece of paper here. Where is the piece of paper? Here it is. Tushin Hotel. You know, when God speaks, it's like a river. Бурхан ярихад энэ яг голтой адилхан. If you have an open heart, хэрэг та таны зүрх сэтгэл нээлттэй байвал тэр уусшгүй тасралтгүй. Тэр яриа л чадна. So this morning he talked and talked. Өнөө өглөө Бурхан яриа л хэлсэн. Би I had already two sessions. Би одоо бүр аль хэдийн дахин хоёр хичээлтэй болчихлоо. Одоо буцаж явж чадахгүй.
буцаж очсон. Тэгээ шинийг нэмсэн. There is something about the nation of Israel which is exactly the same pattern as this. За Израилийн түүх нь яг энэ загварыг харуулсан. But we'll come back to that later. За энэ талаар дараа ярья. So I can find it. Now, in this session, за энэ хичээлээр I will begin to explain what I believe the legacy is about. Өв гэдэг нь юу юм бэ гэдгийг би тайлбарлая. Okay. And it will not be something new for you. Таны хувьд цоо шин зүйл биш байж болно. Because as you walk with God, you pick up certain things. Та бурхантай хамт алхаж байгаа бол бид нар шууд ингэж байрж авдаг. You have seen certain things, you have heard certain things. Та тодорхой зүйлийг сонсдог, тодорхой зүйлийг хардаг. You have read the scriptures. Та Библийг уншиж байгаа. And God spoke to you, gave you some thought, some understanding. Тэгэхээр бурхан танд ойлголт, бодлоодыг өгсөн л байж таараа. But maybe you didn't think about them as part of your inheritance. Гэхдээ харин та тэдгээр ойлголтуудыг нь энэ өвдөлттэй холбоотой гэдгийг хараагүй ч магадгүй. So when I reach that place and I say God help me to define what is the inheritance. Аа бурханаас гуйсан өв гэж юу вэ гэдгийг тодорхойлоход надад туслаач. Because he has to help us. Тэр бидэнд туслах хэрэгтэй. Now there is one way which is the usual way. За нэг ийм одоо түгээмэл арга зам байна. And the cheap way. Хэм даргацсан. And it's when we have said our inheritance, Christ is our inheritance. Христ мэдний өв гэж хэлэх. Who can disagree with that? Үнтэй хэн санал зөрөлдөж чадах вэ? But for me, харин миний хувьд I cannot just live with that. Би зөвхөн үгээр амьдарч чадахгүй. I mean, I live with that for 25 years of my life. 25 жилийнхаа турш амьдралынхаа 25 жилийн турш би амьдрсан үгээр тэгээд би Hey God, you have to say more than that. Та надад үүнээс илүү ихийг ойлгуулж өгөөч гэж хэлсэн. You understand what I'm saying? I hope you are the same mindset. Та нар ч гэсэн ийм бодол байдаг гэдэгт би найдаж байна. Бурхан минь надад бидэнтэй яриач. I will not leave you alone. Есүс хэлсэн би та нарыг ганцаар ингэч орхихгүй. Би ариун сүнсийг илгээнэ. He will speak to you. Тэр та нарт ярина. He will take from the Father and give it to you. Эцгээс сонсногоо та нарт дамжуулна. He will guide you to all truth. Тэр та нарыг бүх үнэн рүү хөтлөн. You will understand the truth. Тэгээд та нар үннийг ойлгоно. So he encourages them. Тэр тэднийг урамшуулж байсан. Есүс эцгийн зүрхийг хайхад нь Библийг судлахад нь тэднийг урамшуулж байсан. Ариун сүнсээр дүүрэн бай. Хилээр ярихын тулд биш зөвхөн. Сүнсний зүйлсийг ойлгохын тулд түүгээр дүүрэн бай. Учир нь ариун сүнс Бурхны зүйлсийг Бурхны оюун бодлолоо зүрхийг нь мэддэг. Тэгээд түүнийгээ бидэнд авчирч өгдөг. So I ask myself the question, I ask God the question. Тэр би Бурханаас асуулт асуусан. Өөрөөсөө what about the legacy? Бурхан минь Паул үгийн талаар бичгдээ. God when you speak to Israel and you speak to them about the promised land, then inheritance. Та Израильчуудад амлагдсан газар бол тэдний өв гэж хэлэхтэй. The inheritance you spoke about to their forefathers Abraham. Авраамийн өвөг эцэгт амлсан тэр амлалт. God what is our inheritance? Тэр бид тэгвэл бидний өв юу юм бэ? What is it? Бидний өв юу юм? Define it for us. Энэ үүнийг бидэнд тодорхойлж өгөөч. Бидэнд төлхөөрүүдийг өгөөч. Give us some main thoughts. Бидэнд яг тэр гол бодлоодыг өгөөч. Not everything. Чухал. Because God is so rich. Бүх зүйлийн талаар биш. Бурхан үнэхээр баялаг учраас. Харин яг тэр гол тэр чухал бодлоодыг бидэнд өгөөч. I need key words. Надад чухал үгнүүд хэрэгтэй. Because key words are very important. Чухал үгнүүд маш чухал. Because when you have certain key words, you can build around them. Түлхүүр үгнүүд байхад бид нар тэр үгийг тойруулаад ингэ барьж болдог. If you don't have key words, you have, you know, a puzzle with 5000 bits. It's like түлхүүр үг байхгүй бол ингээл 50000 ширхэгтэй эвлүүлдэг тоглоом гэсэн. When you begin to collect 5 or 6 then whoa, I'll keep them there then I will add to them. Тэгээ бид нар ингээл 5-ыг эвлүүлчих хэдэл тэрэн дээрээ түшиглээд бусдыг нь эвлүүлчихдэг. Тэгэхээр бурхан бид нарт ийм түлхүүр үг өгөх хэрэгтэй. Бодлоодыг. Then he will build around these thoughts. Тэгээ тэр бодлоодын эргэн тойронд барих хэрэгтэй. Amen. He made us righteous. That's the key word. Righteousness. Тэр биднийг зөвхт болгосон. Тэгэхээр зөвхт байдал бол түлхүүр үг. We can search the scriptures about righteousness. Тэгээ би зөвхт байдлын талаар Библийг судалдаг. We can build around that. Тэгээ тэр ойлголтууд нь баригддаг байгаа. Тэр үг нь баригддаг. Зөвхт байдал. Зөвхт байдал гэж юу юм?
holiness. Ариун байдал гэж юу вэ? I'm still asking God, what is holiness? Би одоо ч гэсэн Бурханаас асууж байгаа ариун байдал гэж юу вэ? For most Christians, учир нь ихэнх христчдийн хувьд holiness is a moral thing. Ариун байдал гэдэг нь ёс суртахууны гэж ойлгоод байдаг. Don't sleep with the wrong woman. Буруу эмэгтэйтэй битэн унт. That's not holiness. That's not normal. Энэ чинь зүгээр хүний хийх ёстой зүйл. It's called marriage. Үүний гэрлэлт гэдэг. Are you with me? But somehow, you know, holiness, I mean, when I grew up in Pentecostal churches, that was holiness. Don't smoke. Don't sleep around. Pentecost одоо сүмд одоо өсөж тойрсон миний хувьд таймиг татаж болохгүй. Don't watch TV. Завхаарч болохгүй, зурагт үзэж болохгүй. That's the devil's altar. Тэгээд зурагт ч одоо диавлын диавлыг илчилж байгаа харуулж байгаа. Тэгээд диавлын авдрыг бити гэртэй байлга гэл. I'm happy my parents were not like that. Миний эцэг их тийм байгаагүйд би баярлагдав. They bought a TV. Тэд зурагт худалдаж авсан. But they hated it. Гэтэл нууцсан. Because of church members. Сүмийн гишүүдээс болоод. Oh, the pastor has a devil's altar in his home. Пастор диавлын авдартай юм биш тэгэл. No, the devil's altar can be in the heart. Бидний зүрхэнд л диавлын авдар байж магадгүй. If you watch the wrong things. Хэрэв та буруу зүйл үздэг бол. The TV set is not the problem. Зурагт ч буруут нь биш шүү дээ. It's not even the remote control. Бүр удирдлах ч нь буруут нь биш. Just went there. Зүгээр ингэ солижсэн ч агент гараад ирсэн. Whose finger is that? Хиний хуруу солиод байгаа юм бэ? You know, no TV, cinema. Whoo, cinema. Кино. Кинотеатр. That's darkness. Харанхуй. I remember the first movie I saw in the cinema. Нөгөө кинотеатрт үзсэн анхны киногоо санаж байна. I saw a bad conscience. Би амар тэгээ буруутгах зүйлээ. Jesus. Don't return now. Иес одоо бити дахиж ирээрэй. Биш одоо л бити эргэж ирээрэй гэд. Because I knew if you return now, you will not go into the cinema to find me. Та эргэж ирэх юм бол кинотеатрт очио намайг авч явахгүй нь ойлгомжтой. Let me see the whole movie. Би кино үзэж дуустал бити ирээрэй. Хоёр дахь удаага бити ирээрэй. I mean, we were raised like that. Less legalism. Тэг бид нэр ингэж өссөн юм. They are good movies. Хууль сахиж өссөн. Of course if you see movies 24/7 something is wrong with you. Мэдээж 24 цаг кино үзээд байвал буруу л да. It's called addiction. Үүнийг донтолт гэдэг. Okay? You understand what I'm saying? So freedom, righteousness, holiness. Ирэх чөлөө, ариун байдал, зүвхт байдал. Don't smoke. Бити тамхи тат. You know when they thought I will smoke. Тэг нэг өдөр би тамхи татна л гэж бодсон. Then I smoke. Тэг тамхи татсан. For a couple of years then Хэдэн жил татсан тэгэл тэмч гой биш юм байна гэж тэгэл болцсон. And you know I've never got drunk, it never attracted me. Би хизээч одоо ингээд архинд очоогүй. Тэр сүмд үүнийг ариун байдал гээд байгаа. Don't drink. Бити архи уу? Don't watch TV. Бити зурагт үз. Don't go to the movie. Бити кинотеатр яв. Don't sleep with somebody before marriage, don't have sex before marriage. Хүнтэй унтаж болохгүй. All that can be okay, but I'm sorry, this is not holiness. Энэ бүх зүйл байж болно зүгээр. Гэхдээ эн чи ариун байдал бол биш. God said, be holy like I am holy. Над шиг ариун бай гэж хэлсэн. God has no TV. Бурхан телевизор авахгүй. There is no cinema in heaven. Мөнхийн усад кинотеатр авахгүй. And you know, but it was that. Holiness is that. Тэр ариун байдлыг ингэж ойлгож ирсэн. I am searching now. Одоо би хайж байгаа, ирж байгаа. What holiness is about. Бурхан миний ариун байдал гэж юу болохыг бидэнд хэлээч. What is the beauty of holiness? Ариун байдлын гоо үзэсгэлэн гэж юу юм бэ? It's not morality. Энэ чинь ёс суртахуун биш. To have a sound morality is normal. Өндөр ёс суртахуунтай байна гэдэг чинь зүгээр хэвэн. Христ ч биш хүмүүс ч гэсэндээ өндөр ёс суртахуунтай байдаг. They don't smoke, they don't watch porn movies. Тэд нэр нөгөө порно үздэг үү, тамхи татдаг үү? This is harmful. Энэ чинь айгүй гимтэй гэдгийг тэд нар мэдчихэж байгаа. It's not because they heard it in church, they found out. Сүмд очиж сонссон учраас мэдсэн биш, өөрсдөө олж мэдчихэж байгаа. Common sense told them. Тэд нөгөө мэдлэг биш, мэрэгэн ухаан гэдгийг хэлж байгаа. Битээ согт. Things like that. Don't take drugs. Битгий харт тамхи хэрэгэл. Don't sleep around. Битгий ингээд завхаар. There are people out there. They love their wives, they keep together, they stay together. Тин итгэвч биш мөртлөө ихнэртэй хайртай хамтдаа сайхан амьдарч байгаа юмс байгаа шүү дээ. They celebrate diamond. What is called? Diamond wedding. Yeah, diamond wedding. Чир эрдний аа
Silver wedding, gold wedding. Нөгөө бид нарт манахаар алтан хорим мөнгө хорим те. Married for 70 years, my goodness. 70 жил гэрэлсэн. Where did they get that from? They've never been in a church. Сүмд ерөөсөө байгаагүй шүү дээ бид нар ч. Common sense. Тэгээ энэ бол ухаан багахгүй. That's the good thing. That's the real thing. Энэ бол бодит сайн зүйл. Хамтдаа байх. Fix the problems. Асуудлыг хамтдаа даван. Amen. Салхи шуурыг хамтдаа даван. They don't know it, but they common sense. Энэ чинь бурхны загвар. Тэд нар мэдхгүй ч гэсэндээ угаасаа ухаанд нь байгаа байхгүй юу? Back to my subject, God has to help us find the key words. Тэгэхээр бурхан бидэнд төлхөр үгсийг олоход туслах хэрэгтэй. After this week, энэ 7 оны дараа, if you read about legacy, inheritance, oh, you have 4-5 key words. Та өвийн талаар уншиж байхад тань төлхөр үгсүүд байх болно. Because how can you protect something you don't know what it is? Та юу гэдгийг мэдэхгүй бол яаж түүнийг хамгаалах вэ? Oh, Timothy, guard what has been entrusted into you. Тимот минь ээ, чамд хариуцсныг сахин хамгаалаарай гэсэн шүү дээ. Go back to Paul. What is it? Тимот буцаад Паул руу тэр чи юу юм бэ гэд. You should know. Чи мэдэх хэвээр. Oh, it's Christ. No. Оо, Христ үү гэсэн чи үгүй. Understanding. Бидэнд илүү их ойлголт хэрэгтэй. I will give you ask God the question. За би бурхнаас асуулт асуусан. And he has given me 5 key words. Тэр надад 5 төлхөр үг өгсөн байгаа. There might be more. Илүү байж болно. Иннээс олон байж болно. Receive from him I will give to you. Тэр би түүнээс хүлээж авснаа л та нарт өгч байгаа. Paul хэлсэн. Эзнээс хүлээж авснаа би та нарт өгч байгаа. After he said that, I'm sure God gave him more. Ингээд хэлснийхэн дараа бурхан түүнд илүү өгсөн гэдэгт итгэлтэй. Тэгснээр тэдэн лөө илүүг урсгах юм. But in my searching, these are the 5 main thoughts, the 5 key words I believe. Тэг би ирэн хайсныхаа үрдүнд энэ 5 төлхөр зүйлийг олж авсан байгаа. So I will give them to you. I hope I can finish before Sunday. За, бүтэн сөнөс өмнө дуусгах нь гэж байна. Otherwise I will continue next time. Тэгвэл дараа нь үргэлжлүүлнэ. Now the first one. Эхнийх нь. The first word which came to me. Надад ирсэн эхний үг. That was a big surprise. Миний хувьд үнэхээр том surprise байсан. So that's a good sign. Гэтэ энэ бол сайн нэш тохоо. His thoughts are higher than thought. Учир түүний бодлоод бидний бодлоос өндөр юм. Sometimes we can try to guess and calculate. Whoa, you know what is? Заримдаа бид нар тооцоолох гол таагаал те бодол. Inheritance in Christ. Миний өв Христ доторх өв юу юм болоо? You know, and we can think certain things and then God says, "Whoa, this is it." Гэт энэ ахтаа гэж таамаглаа бодож итэл бурхан энэ чиний өвөө гэд хэлчих. Би хизээч энийг бодож байгаагүй. I know. That's why I tell you. Тэгм бурхан харин тийм ээ тэгэл би чамд хэлж ийн. So are you ready for the first one? За та эхнийх бэлэн байна уу? Maybe surprise for you it was real surprise for me. Намаг үнэхээр гайхшруулсан танихч гайхшруулсан. The more I have spoken about it and read the scriptures and written a small book about it I believe it's right. Би энэ талаар илүү судалж номолж одоо номон дээрээ бичиж тэг судлах тусам энэ зүв гэдгийг би мэдэрч ийсэн. За энэ бол таны өв доторх эхний төлхөөр. Миний сүмд бол таны сүмдх өвийн төлхөөр. Бидний хамтдаа алхаж байгаа алхаанд. Эхний төлхөөр үг бол ойлголт. Ойлголт. I was thinking love, you know. Би болохоор хайр. Righteousness. Зөвхт байдал. You know, righteousness, peace and joy. Амар тайван гэж бодож исэн. Righteousness, peace. Joy in the Holy Ghost. Ариун сүнсдэг зүвт байдал амар тайван. Yes it is. Энэ бол Бурхны хаанчлал гэж хэлсэн байгаа. Тийм ээ үнэн. Гэхдээ Бурхан God said insight. Ойлголт гэж надад хэлсэн. That's an inheritance. Энэ бол өв юм аа. Then I thought interesting. Тэгээ би өөртөө сонирхолтой юм байна гэж бодсон. Keep talking to me. Надад яриач энэ тухай. Because I want to know. Very interesting. Надад их сонирхолтой байсан учраас би мэдмээр байсан. Righteousness, I would say, of course, righteousness. Тэг хэрэг зөвхт байдал гэж хэлсэн бол би аа тийм би бас тэгж бодож ирсэн гэх байлаа. Inside. Харин ойлголт. So insight. За тэгэхээр ойлголт. Is the first one. Эхний төлхөр. Үг. Okay. Maybe I will give you the 5, then I can come back to. За эхлээ тавуулан ин хэлээ те. Number 2. Хоёр дахь нь assignment. Даалгавар. An assignment. Даалгавар. It's a part of our inheritance. Энэ бол бидний өвийн нэг хэсэг. But Philip, what about righteousness, peace and joy? Филиппе зүвт байдал амар тайван яах юм бэ? Баяр хөөр яах юм бэ? That's
That's Christ in us. Тэр бол бидний доторх Христ юм. If you're born again, хэрвээ та дахин төрсөн бол it is there. Тэнд байгаа. If you make space for it, of course. Та мэдээж орон зай гаргаж өгсөн бол шүү дээ. If you stick to your old stinky, ugly cloak. Хэрвээ та өөрийнхөө муухай үнэртэй хэрэгтэй хувцастайгаа зуралдаж байгаа бол that bad smell might pollute righteousness, peace and joy. Тэр муухай үнэртэй нь баяр хөөр зүвт байдал амар тайвныг бохирдуулж болно. Харин бид хуучин хувцаа тайлж хаяад түүнийг хүлээж аваад түүнийг дагаад түүнийг магтаад righteousness, peace and joy will be. Явхад баяр хөөр амар тайван зүвт байдал нь бидний дотор байх юм. He lives in us. Учир тэр бидний дотор амьдардаг. It is given. Бид нар татаж авах хэрэггүй, энэ нь бидэнд өгөгдсөн. Amen. We just have to grow it. Харин өсөх ёстой. Make space for it. Тэр та орон зай гаргаж. Number 1 is insight. Тэр нэгдүгээр ойлголт. Number 2 is assignment. Хоёрдугаар даалгавар. We inherit an assignment. We inherit бид даалгаврыг өв болон авдаг, өвлөж авдаг. Number 3. Гуравт нь resources. Их сурвалжууд. We inherit resources. Бид их сурвалжуудыг өвлөж авдаг. Number 4. Дөрөвдүгüрт нь lineage. За удам тий. And that? Good. Is descendancy. Тий, үр удам гэдэг нь усаа, усаа, үеүд. And number 5. Тавдах нь influence. Нөлөө. All the rest. Бостон. Righteousness, peace, joy, strength. Баяр хөөр, хүч чадал, амар тайван, зөвхт байдал. It's the life of Christ. Энэ бүгд бол Христийн амь юм. Flowing inside of us. Бидний дотор дотроос урсан гарч байгаа. If you let it flow, it will fill you more. Хэрв та урсан гаргах юм бол таныг улам дүүргэнэ. If you surrender to it, it will more and more bless you. Хэрвээ та бусад руу урсан гаргах юм бол таныг улам их өрөөнө. It will guide you, it will restore you. Таныг сэргээн, таныг эдгэн, таныг дагуулна. Чиглүүлнэ. Эдгэрлийн урсгал болоод heal us from past traumas or бидний өнгөрсөн шарх гомдлоос минь чөлөөлнө гэдгийг ичхүүрээс минь эдгэн. Feelings of inferiority. Тэр ичхүүртэй мэдрэмжүүдээс биднийг эдгэн. Can help us to get rid of the old cloaks. Энэ бүхэн бидний хуучин зүйлсээ тайлж хайхад туслах болно. But the inheritance is different. Харин өв бол өөр. Yesterday I spoke about the difference between God's blessing and God's inheritance. Өчигдөр би Бурхны ерөөл болон Бурхны өвийн ялгааг ярьсан. God's blessing is for all his children. Бурхны ерөөл нь бүх хүүхдүүдэд зориулагдсан. Weak or strong or хүчтэй байна уу, сул дорой байна уу? New converts, old Christians. Хуучин байна уу, шинэ байна уу? It's for the children. Бурхны хүүхдүүдэд зориулагдсан. Everything the parents have is accessible for the children. Эцэг эхтэн байгаа бүх зүйл хүүхдүүдийнх нь төлөө байдаг шүү. But when it comes to the inheritance. Харин өвийн тухайд бол we wait until maturity. Бид төлөвшөх хүртлэе хүлээх ёстой. So wisdom мэрэгэн ухаан righteousness зөвхт байдал амар тайван баяр хөөр энэ бүхэн is God's rivers of blessing flowing into our lives. Бидний амьдрал руу урсаж байгаа Христээр дамжин урсаж байгаа Бурхны ерөөлүүд юм. So I have kind of collected these 5 main keys. Тэгэхээр би энэ 5 гол түлхүүрийг цуглуулсан байгаа. The more I think about it, the more I feel this is right. Энэ талар бодох болгонд л би улам илүү баттай болж байгаа. Энэ яг зөв байна. Find out what is right, you feel, hey, this is right. Бид нар зөв юмыг олоод авахаар мэдэрдэг шүү дээ. Энэ яг зөв байна гэдэг. Мэддэг. Өө тэгтээ юмыг яаж мэдэхгүй. Та мэдсэн нь дээр. Certain things we have to know. Зарим зүйлийг бид бүр мэдэх ёстой. I know I'm here in Mongolia, I'm not confused. This is Denmark. Би Монгол байна гэдгийг мэдчихэн штэ. Би дайн байгаа л үгүй юу лээ. Бээжинд байгаа илүү гэл. Тэгэхгүй би You cannot be sure. Тэг яг баттай ингэж ойлгож болохгүй гэл. This could be a lot of Mongolians living in Denmark. Денмаркт олон монголчууд байгаа ш. Тэгэхээр та Денмаркт ч яж магадгүй. Үгүй. I know this is UB. Энэ Улаанбаатар хот гэдэг би мэдчихэе. Би нисэх буудал дээр буусан. I can smell the pollution. Бохирдлоор нь л би үнэртэй л мэдэн шүү. But for Christians is like you can never be sure. Of course you can. Христчид тэгдэгтэй чи тэгтэй яг ингэж баттай хэлж бол болохгүй гэж. The worst version of that is you can never be sure you are really saved. You
never be sure you're going to heaven. Of course you can. Би яг би мөнхийн усанд орох уу гэдэгтээ бол хизээж баттай итгэж болохгүй болно шүү дээ бид нар. Бид нар бүрт их ястай. The police arrest you. Хэрвээ цагдаа таныг баривчлаад you have stolen from the supermarket on the corner. Та нөгөө булангийн супермаркетаас юм хуулгаалсан байна. You say no, I have not. Тэгвэл та үгүй би хулгаалаагүй. I hope you say you have not. Та нар хулгаалаагүй гэж найдаж байна. Тэгвэл та би хулгаалаагүй гэж хэлнэ үү? Well, yeah, maybe I was. Та тэгэхгүй зү хүш нэрээ би авчлаа яалаа. Би тэнд байх нь байсан. Тэр супермаркет. Хизээ алга болсон юм бэ тэр юм? I don't remember. Би нөө мөнгөө өгсөн үү, өгөөгүй гараа явцсан нь санахгүй байна. Гэж бид нэр ярьдгүй шүү дээ. Oh, this book, did I take it in the bookshop? Оо, энийг би нөгөө юу номын төлхөрөөс энэ номыг авцсан санахгүй байна гэл. No. Та мэдэн шүү дээ, шууд бүгдийг мэдэн. I didn't steal it. Би хулгаалаагүй гэл. We'll shake that. Go ahead and shake it. Тэгвэл шалгыг гутгийг тэг шалга би аваагүй. Би аваагүй гэж. Shake the webcam. It's not my face on the webcam. Нөгөө камерыг шалга миний нүур байхгүй байгаа. Миний зураг байхгүй байгаа. This is my hair. Энэ чинь миний ус. That's my new style. Миний шинэ стил. That's the only place in my whole life where there is chaos now. Миний амьдралд одоо үүмээ саман болоод байгаа хэсэг энэ байна. My wife asked me. Эхнэр маань надаас асуусан. You know the eyes of my wife. What is that? Юу вэ наадах чи? That's my hair. Миний ус. It's called new style. Шинэ стил. What is it called? It's called no style. Яадаг стил юм бэ гэсэн чинь? Ямар ч стилгүй гэдэг стил. Зүгээр замбраагүй. But just relax. Тэ зүгээрээ тайвшир. Inside my head there is order. Усны маань цаана бол эмхэцгэц байгаа. Outside is okay. Гадна тал яах вэ? My grandchildren. Миний хүүхдүүд ачцэн. Do you put gel in your hair? Оо, толгоонд гель төрхсөн юм байна. Та өөрөө гелийг хөдөлтөж авсан юм байна. Амьдралтаа анх удаа. They are so proud of me. Тэд нар надаар үнэхээр бахархж байгаа. My wife. I bought some new socks. Би бас шинэ аймснууд хөдөлтөж авсан. I don't have them on my feet now. I will show you on Sunday my new socks. Тэ би бүтэн сэнд үзүүлнэ та нарт. Шинэ аймсаа. When my wife saw them. Эхнэр маань тэрийг хараад I will not follow you anywhere. Би чамайг дагахгүй гэсэн. Why not? Яагаад үгүй гэж? We are free. Бид нар чи эрхчлөөтэй шүү дээ. She has taught me good taste. Тэр надад одоо сайн мэдрэмжтэй байхдаг заасан. I didn't have horrible taste, I had no taste. Би одоо мэдрэмж муутай гэж хэлэхгүй угаасаа мэдрэмжгүй л гэж хэлсэн. Watch your close your eyes, take a shirt. Өглөө босоод нүдэн анаастай нэг цамцаа авалт өмсчдэг. Pick up a tie. Ямар зангаа гэж нэг зангаа авалт өмсчдэг. But she worked on that. Харин эхнэр маань бол ажилласан. And she taught me taste. Тэгээ надад одоо мэдрэмжтэй байхыг зааж өгсөн. I learned from her. Би түүнээс сурсан. And now I decide. Одоо би өөрөө шийдэж байгаа. It's about time. I'm 69, you know. Одоо би чинь 69 дэм чи. All right. Insight. Ойлголт. Let me start here somewhere. What time is it? Okay. Let me show you something. Paul's second letter to Timothy. Паулийн Тимотед бичсэн 2 дахь цагтал, 2 дугаар Тимот. Now when I say Paul Timothy, you must think father son. Паул Тимот гэж ярихаар та нар эцэг хүүгүүд гэж бодож байгаа. Leader follower. This is not a company, this is the kingdom. Одоо компанид байдаг шигтэй удирдахч ба одоо дагагч гэж биш. Энэ чинь хаанчлал шттэ. Тэгэхээр Паул Тимотед бичгэд personal correspondence. Энэ нь одоо нөгөө нэг хувийн одоо тийм харилцаа байна. Би өөрийнхөө сүнсний хүүгүүд октодтой харилцдаг шиг. Тэгэхээр бид we have access to Paul's mail inbox. Аха, бид нар Паулийн inbox руу нэвтрэх юм одоо боломжтой болсон байна. Тэгээд Тимотед бичсэн захидлуудыг унших боломжтой. Хоёр захидал. Маш сонирхолтой. So in 2 Timothy chapter 3 verse 10. 2 дугаар Тимот 3-ын 10. Please find it. Бүгдээрээ гаргая. You. Чи. That's a good word.
Энэ бол сайн үг. It's not to whole church, not to whole nation. Бүх үндэстэнд хилээг байна, бүх сүмд хилээг байна. You. Чи гэж хэлж байна. Timothy. Тимота чи. Like he said, O Timothy, God, what has been entrusted to you? Тэр Тимотед чамд даалгасныг хамгаалаа гэж хэлж байгаа шгэ хэлж байна. You, Timothy, my spiritual son. Чи миний сүнсний хүү Тимото. I am writing to you. Би чамд бичиж байна. Then he said. Тэ ингэж хэлсэн байна. You have followed me, my teaching. Чи миний сургаалыг дагсан. How interesting. Ямар сонирхолтой вэ? I never seen that before. Би өмнө нь энийг юу ч харж байгаагүй. I mean I read it 1000 times. Хэдэн мянган удаа уншсан л та. But half a year ago suddenly жил гарны өмнө гинт he said the first thing he mentions. Түүний хэлсэн ихний зүйл бол you have followed my teaching. Ингэж хэлсэн чи миний сургаалыг дагсан. The insight I have received from heaven and given to you my spiritual son. Мөнхийн усаас хүлээж авсан миний ойлголтууд түүнийгээ би сүнсний хөвгүүдтэй өгсөн гэж. First thing. Эхний зүйл. Insight. Ойлголт. Interesting. Сонирхолтой. More than interesting. Сонирхолтойгоос ч илүү. Хүчрэхэг. So we need we must have insight. Тэр бид ойлголттой байх ёстой. I understand because sometimes we don't realize totally what we are doing. Заримдаа бид нар яг юу хийгээд байгаа хийж байгаагаа яг баттай мэддэггүй. He speaks and we follow. Учир нь тэр яриад бид дагдаг. Because as I said yesterday, we don't need to understand to receive. Би өчигдөр ярьсан шиг бид хүлээж авахын тулд ойлгох шаардлагагүй. When we know who is talking. Бид нар хэн ярьж байгааг нь мэдчихэж байгаа учраас. We know him, we trust him, we adore him. Бид түүнд итгэдэг, бид түүнийг мэддэг, бид түүнийг биширдэг. We follow him, we have surrendered our lives to him. Бид түүнийг даагдаг, бид түүнд амьдралаа өгсөн. It's a lifelong covenant. Энэ бол бүх амьдралын минь туршид явах гэрээ. Reaching into eternity we'll be together with him. Бид хамт түүнтэй хамтдаа мөнхийг зорж явж байна. Aha, you understand that? So we have given up. And when he speaks we align. Тэр ярихад бид нар шууд түүнтэй нэгддэг. Учир нь хэн хэлж байгааг нь бид мэдчихэж байгаа ч. Тэгээд дараа нь бид нар харин ойлгоно баг багаар. Бид нар одоо машиныхаа толинд харъя л да тий. Заримдаа би машина барь явж байгаад явж байгаад бум бум гэж чимээ сонсдог. Юу болсон бэ? Тэгээд толиндоо хараад аа за за. Шууд дарьцсан байна. Hopefully not a person. Хүн дарчиг бол. But then you look back and see, aha, that's what that. Тэгээ бид нэр ингээд толиндоо ингээ хаошид тусгаж хараад аа ийм юм болсон байна гэж хардаг штеп. Санаа зовх хэрэггүй мэн. We arrive home safe. Гэртээ зүгээр харих юм байна. Okay. Sometimes it's the same as we walk with God. Бурхантай алхаж байхад заримдаа ийм байдаг. Things happen. Юмс болоод идэг. And then we realize later. Whoa. Тэгээ бид нэр дараа нь Now I know what happened. Ийм л юм болоод исэн юм ба штэ гэд бид нар мэддэг. I know what happened, but now I understand the substance of what happened. Юу болоод байгааг би мэдчихсэн те одоо би яг жинхнээсээ юу болоод исэн юм бэ гэдгийг ойлгож байна. Та дутгах санааг нь ойлгож байна. Тэгээ бурхан надад ойлголт гэдэг түлхүүр үгийг өгөхөд Paul said to his spiritual son, you have followed my teaching. Паул сүнснийхаа хүүд хандаад чи миний сургаалыг дагсан гэж хэлснийг би олж харсан. Тэгээ би ойлгосон. That's what happens at GLS in Malaysia. Малайзид GLS дээр яг ийм юм болсон юм байна. That was happened in the seminar. Семинарт ийм юм болсон юм байна. We've had here. Бид энд багт. That's what happens every Sunday here. Бид нар бүтэн сайн болгонд цуглаж яхад ийм зүйл болдгийм байна. We are giving insight. Бид ойлголтоо өгдгийм байна. We have received insight and we give insight. Бид ойлголтыг хүлээж аваад ойлголтыг өгдөг. Yeah, but what about worship? Магтаал. Oh, worship is important. It's like breathing. Магтаал маш чухал. Энэ яг амьсгал шиг. We love him. Бид түүнд хайртай. If mana hit the key ding, we are ready. Маа ингээд хөгжмөө тоглоход ихэд бид нар бэлэн байгаа шүү. Worship is natural, it's normal for us. Тэр магтаал бидний хувьд бол хэвийн зүйл. Like breathing, it's like яг амьсгалж байгаатай л адил. Brushing your teeth in the morning. Шүтээ угааж байгаатай адилхан. You don't have to think and to pray. You take your brush, toothbrush and Тэг бид нар шүтээ угаах болгондо бодоол идэггүй үстэй. You think about the rest of the day, but you automatic pilot, you know, you can do everything chu chu chu. Тэг. Тэгэл бид нар шууд шүтээ угаагаал ингээл явдагч бодохгүй. Тэгдгүү болвол
Bogi there. Болтратаа болзаарай. It will cost you a fortune. Тэгээ танаас их мөнгө гарна шүү. She will be blessed financially. Тэр санхүүгээр өрөөгдөх болно. But she might have to give you some teaching, some insight. Тэгээ танд болроо бас ойлголтыг өгөх бах. How to hold the brush and Шүдний сойзоо яаж бариад амаа яаж угаах вэ? Like with the children. Бид нар хүүхдүүдэд зааж өгдөг шүү. When I saw that I understood. Whoa. Үүнийг харахтаа би ойлгосон. Very important part of the legacy we carry. Энэ бол бидний тээж байгаа өвийн маш чухал хэсэг юм. So what about worship? Магтаал үгүй яах юм? Worship is awesome, we love it. Магтаал бол гайхалтай, бид дуртай. Amen. Amen. We love it. Бид дуртай. Амархан шүү дээ. It's like kissing my wife. Эхнэрээ үнсэж байгаа шиг. It's not difficult. I don't have to, you know, plan for it in the plane, you know. Бид онгоцоор нисэж явахдаа эхнэрээ үнснэ гэж төлөвлөгөө боловсруулаа. За эхнэр яг тэнд зогсож байна. Би яг ийм өнцгөр очиод ингэж үнснэ. You know, we don't have to plan for it. Бид ингэж төлөвлөх шаардлагагүй. We love one another. Бид бие-биендээ хайртай. Are you with me? Worship is like that. Магтаал яг энэ шиг үнэндээ. One of the Hebrew words. Иврэ нэг үг байгаа. Which is translated worship means kissing. Магтаал гэдэг нь үнсэх гэсэн утгатай. We love God. Бид бурханд хайртай. Okay? Now you don't have to do that, you know, practically. I've been in churches where they did that. Let's all kiss God. Зарим сүнд бурханыг бүгдээрээ үнсэе гэж үнсэв. I was looking around. Би бүр I don't know them. Би л эднэрийг танихгүй шүү. Don't do that. I mean the kiss is a expression of love. Үнсэх гэдэг чинь өөрө хайрын илэрхийлэл байхгүй юу? So worship must be easy for us. Тэгэхээр бидний хувьд магтаал амархан байх ёстой. But you know, a meeting with a lot of worship and no insight. Харин ямар ч ойлголтгүй маш их зүгээр магтаалтай цуглалтууд. After 2 months I am out of there. 2 сарын дараа би бол тэндээс гарна. Because I need insight. Учир нь надад ойлголт хэрэгтэй. That's why some churches I could not go there. Зарим тийм учраас би зарим сүмүүд дээр байж чадахгүй. They are good church, they love God, good worship. Тэд бурханд хайртай, сайхан дуулдаг, сайхан магтдаг. But what they say, there is so little substance. Гэтэл хэлж байгаа зүйл нь ерөөсөө тэр хүч байхгүй. Би тэднийг шүүмжлэегүй. I'm not blaming them. Тэднийг буруутгаагүй. Би өөрөөрөө сайрхаагүй. But if you only talk about the parables. Гэхдээ he walked on the water. Гэхдээ та ингээлтэд жил болгон л Есүс одоо усан дээр алхсан гэл сургаалц зүйлүүдийг яриад. Ерихогийн хан нурсан гэл. I mean how many time do you need to speak about that? Хитэн удаа энийг ярьж хандах хэстэн бэ? Jesus multiplied the bread and the fishes. Есүс талх ба загсыг үржүүлсэн. I can handle 4-5 messages about that. But not 5000. Ти за 4-5 удаа ийм сургаал сонсож болж юм. 4-500 удаа сонсож болохгүй шүү. Give me some substance. Надад нэг тийм идчгэр тийм юм өгөлтөө тий. Challenge my life, my mindset. Миний сэтгэлгээг болоод миний амьдралыг бүр ингэ татсан, сунгасан юм өгөлтөө. Надад ойлголт хаанчлын талаар ойлголт өгөлтөө. Paul wrote like that. He says, Paul ингэж бичсэн байгаа. Та нарын зарим нь give you milk again. Би та нарт дахиад сүү өгөх хэрэгтэй. I prepare some lasagna, some Mongolian, you know. Би өгөнд та нарт хоньны мах бэлтдсэн байсан, лансана бэлтдсэн байсан. Гэтэл та нар сүү уух насан дээр явж байна. Ямар гаргаас ирсэн бэ та нар? It's not okay. Энэ чинь зүгээр биш ээ. Milk is okay for a while. Сүү хэсэг хугацаанд сүү ууж болж байна. Only milk is okay for a while. Тэ зарим одоо тодорхой насан дээр бид нар зөвхөн сүү уухтай. Би одоо ч гэсэн сүүнд дуртай. Good solid meal. Woo. Тэгтээ би үнэхээр идэнгтэй хоол идмээр шүү. When I go somewhere to hear the word of God, I want to hear something. Би бурхны үгийг сонсох гээд та нэгтээ явж байгаа бол би үнэхээр нэг сонсоочтой юм сонсомоор шүү. Зүгээр нөгөө л нэг хоол биш. Warm up 200 times. Нөгөө л хоолоо 200 удаа халаагаад өхийг авмааргүй шүү дээ. But how do we get it? Go to him. Яаж тэр хоолыг олж авах юм бэ? Түүн рүү оч. Pastor came to me once. Нэг удаа нэг пастор над дээр ирсэн. Ингэж хэлсэн. Where do you get your messages from? Та энэ сургаалуудаа хаанаас олоод идэв бэ? Аваад идэв. I said to him, what do you think?
Чи хаанаас гэж бодож байна гэж би асуусан. I'm walking with him. I'm listening to him. Би түүнтэй алхдаг, би түүнийг сонсдог. He says nothing. I will keep walking with him until he speaks. Тэр юу ч ярихгүй байгаа бол би түүнийг ярих хүртэл алхдаг. Because he is a talking God. Учир нь тэр ярьдаг бурхан юм аа. He spoke and it was there. Тэр ярихад хэлэхэд тэр нь биелсэн. He sent his word and he healed them. Тэр үгээ илгээгээд тэднийг эдгээсэн. We must hear words with substance. Бид нар ийм бүр ийм даацтай жинтэй үгнүүдийг сонсдог. Даацтай, жинтэй. No tiramisu from morning to evening and the whole week. You cannot live on that. Өглөө болгон тирамису биш, өдөр болгон тирамису биш. Бурхан минь надад яриач. I have so much I could speak about. Паул хэлсэнтэй та нарт ярих зүйл маш их байлаа. But you are not ready for that. Гэтэл та нар бэлэн биш вэ? Өсөөч. Because there is so much insight in the things of the kingdom. Учир нь хаанчлын талаар маш их ойлголт байна. Amen. Amen. Are you listening to me? We need insight. Бидэнд ойлголт хэрэгтэй. I'm more hungry than ever before. Би хизээч байгаагүйгээрээ өлсөж байна. As I told you, I'm taking a training course right now. Би яг одоо сургалтанд сууж байгаа. To know how to articulate the gospel for non-believers, even for atheists. Итгэгч биш бүр бурхангүй үзэлтэй хүмүүст яаж сайн мэдээг тараах вэ? Яаж сайн мэдээг хүргэх вэ гэдэг ярих вэ? I found out that when we give our testimonies, sometimes it touches people's lives, sometimes it does not touch them. Яа тэгэхэр би юуг олж харсан гэхээр бидний заримдаа ярьж байгаа гэрчлэл маань хүмүүст хүрдэг, бас зарим хүнд хүрдэг. And I don't have a dramatic testimony. Ти надад одоо тийм амар одоо юр бусын гэрчлэл байхгүй. I've never been drunk. Би хизээч архиуж байгаагүй. I never had sex before marriage. Би гэрлэхээсээ өмнө одоо бэлгийн хайцанд орж байгаагүй. The worst thing I did was to smoke. Миний хийсэн хамгийн муу зүйл бол тамхи татах. And God did not help me to get rid of it. I did it myself. Тэгээд бурхан надад тамхинаас гарахд туслаагүй, би өөрөө гарсан. I don't have a dramatic test. Some have. Тэгээд надад нөгөө зарим хүмүүст байдаг шиг тийм амар сүртэй гэрчлэл байхгүй. Тэгээд тэр сүртэй гэрчлэл яг хүмүүст хүрдэг байх. Have a dramatic testimony. It will take more than that. Тийм сүртэй гэрчлэл байсан ч гэсэн өшөө илүү нэг юм байх хэрэгтэй. People can explain. Яа тэгэхэр хүмүүс тайлбарлаж чадна. Oh, he healed you. Оо тэр таныг эдгээс юм. I know somebody who was healed also, you know. Аха. Тэд бас нэг өөр хүн эдээдэг өөр нэг хүн байдсан байх шүү дээ. Doing some yoga and then everything. Йога мого хийгээд эдгэрчдэм байл шүү дээ. And then you are like Тэнгүүд та хэлэх үггүй болно шүү дээ. Oh, but my healing is better. It was Jesus. Тэгээ миний эдгэрэл бол илүү дээр байсан гэх. So now I'm taking some training. Тэр би одоо сургалт авч байна. Because I need some insight. Яа тэгэхээр надад ойлголт хэрэгтэй. I need to know how to bring things to people. Яаж хүмүүст энэ зүйлийг тайлбарлах вэ, хүргэх вэ гэдгийг мэдэх хэрэгтэй. I was training in my father's church. Би аавынхаа сүмд сургагдаж байсан. Where youth leader? Нөгөө залуучуудын удирдахч байсан. And he wanted us to go on street evangelism. Тэр нөгөө аав маань бид нарыг нөгөө гудамжинд сайн мэдээ тарахыг хүссэн. Би 16-атай байсан баг. And my father's church was close to Pigalle. Миний аавын сүм юутай ойрхон байсан бэ? You know Paris, Pigalle is not a nice place. Pigalle гэдэг газар хэсэн. Та нар Парисыг мэдж байгаа бол тэр их сайхан газар биш гэдгийг мэднэ. That's the place for pornography, for prostitution, for drug, for crime. Тийм нөгөө гимт хэрэг ихтэй те нөгөө бие үнэлэл тар тамхи энэ төр айгүй ихтэй тийм газар. Тэгэхээр манай залуучуудын удирдахч бид нарыг гудамжинд одоо тэр хүмүүс сайн мэдээ тараахаар илгээсэн байгаа. Би 16-атай байсан. Гайхалтай санаа. I mean Jesus said I send you among wolves. He did. Yesus илгээсэн гэл. So we went out there. Hello. Бид тэнд очил. Та Есүсийг мэдхүү. Ийм том tattoos piercing all over the place. Ийм том биеттэй хүн байсан. Ингээл битүү шивээс юм биш үстэ. Тэгэл та Есүсийг мэдхүү. No, I don't want him. Би хүсэхгүй байна гэл. You need him. Та Есүс танд хэрэгтэй. Би 16-атай. You need him. Тэр Есүс танд хэрэгтэй. No, I don't. Үгүй надаа хэрэггүй. Yes you do. Хэрэгтэй. The Bible says so. Библ тэгж хэлсэн. What is the Bible? Библ гэж юу юм? Is the word of God. Бурхны үг. How can a book be a word? Тэр ном чи яаж үг байдгийг? I don't know. Мэдхгүй.
So he trained us. Тэр биднийг сургасан. So we had to learn some drawing, we had to learn some verses by heart. Тэг бид нар зарим ишлүүдийг цээжээрээ мэдэх хэрэгтэй, цээжилж исэн. Then we had to draw. Тэг бид нар зурж сурж байгаа. This is one mountain. За энэ нэг уул байна, та энд байна. It was a big hole. За энд ингээд ийм нүх байна. Then on this mountain Jesus. Тэг энэ уулын дээр Есүс байгаа. And he calls you. Тэр таныг дуудаж байна. Oh, does he? Oh, Timo. I never heard his voice. Би түүнийгстэй сонсоогүй байна. He calls you. Зүгээр дуудаж байгаа. Ask questions. He calls you. He calls you. Зүгээр дуудаж байгаа. And because there is this big hole, you cannot reach him. Тэ ийм том нүх байгаа учраас та түнд хүрч болохгүй байна. Чадахгүй. Юу том нүх вэ? Big hole. Нэг нүх байгаа. You know, that's training for evangelism. За энэ болохоор авралын сайн мэдээ тарах сургалт байлаа. Then Тэгээд revelation. Илчлэлт. Jesus died for you. Есүс таны төлөө өгсөн. Oh, did he? Тийм үү? Yes, he did. I will show you. Okay. Би танд харуулъя гээл. So we drew a cross like this. Тэгээд бид нэр ингэж загалмаа зураал. Now you can walk. Одоо та ингэ алхаж хүрч болно. On the cross. Загалмаан дээр алхаад нүхийг алхаад Есүстэй уулзаж болно. When I think back today I'm thinking. Би энийг одоо эргээд бодохоор What? I mean, God looking down from heaven. Бурхан мөнхийн улсаас хараад. Jesus, do you know him? Jesus, чи энийг таних уу? We don't know him. Би хоёулаа танихгүй байна энийг гэхээр. I can tell you, it takes more than even a dramatic testimony. A dramatic testimony can be an opening up, melting the heart. Тэр нөгөө сүртэй одоо тий, тэр гэрчлэлүүд хүмүүсийг яг зүрхээ нээхт нь бэлдэж өгч болох юм. A message like this. Sometimes it will take more than that. Гэхдээ иймэрхүү мессежүүд бол заримдаа хүмүүст хүрч чадахгүй. Sometimes it's enough. Заримдаа хүрч чадна. I've seen that. Би тхийг харж ирсэн. Sometimes people say, "Whoa, this is it." Заримдаа хүмүүс ийм мессежийг хараад, "Оо, тийм байна." Гэт илчлэл тэр хүнд ирж байгаа. I don't think it's about the drawing, it's about Jesus choose to reveal himself. Энэ нь би гой зурсандаа биш, харин Есүс түнд өөрийгөө илчлэхийг сонгосон учраас. I believe we have to know how to articulate kingdom truth for people. Тэгэхээр би юу гэж хэлдэг вэ гэхээр бид нар хаанчлын үннийг хүмүүст яаж тайлбарлахаа мэддэг байхгүй. Би христчдэд бол ярь чадна. Do that for totally non-believers, atheists, Buddhists, Satanists. Харин буддистууд сатан одоо сатаныг шүтгчд нөгөө бурхангүй үзэлтнүүдэд яаж ярих юм? Is not that easy. И амархан биш. I need insight. Надад ойлголт хэрэгтэй. I need insight. We need insight. Бидэнд ойлголт хэрэгтэй. Now why don't we know? Бид нар яагаад мэддэггүй вэ? It's because we don't have evangelists. Яа тэгэхээр бид нарт нөгөө сайн мэдээ тарагч байхгүй. That's the problem. Энэ бол асуудал юм. The evangelist should be here in the house. Тэр сайн мэдээ тарагч нь энд өргөн дотор байх хэрэгтэй. Биднийг өште үйлчлийн ажилд бэлтгэх гээд байж ах хэрэгтэй. Харин сайн мэдээ тарагч нар нь тэнд очичоод энд тэндээс бидэнд юу ихийг заах юм бол Билли Грахам, Райнхард Бонки, Грахам энтрийг хүндэлдэг. Гэхдээ илүү сайн арга зам байх хэрэгтэй. Тэр илүү сайн арга зам нь юу гэхээр та ба би. Becoming fishers of men. Хүмүүсийн загасчд болох юм. Because that's what Jesus said. Есүс тэгж хэлсэн. Follow me. Намайг даг. And I will make you fishers of men. Би та нарыг хүмүүсийн загасчин болгох. Evangelists should not be out there having crusades. They should be in here training me. Сайн мэдээ тараагч нар тэнд очоод сайн мэдээ тарах биш энд байгаад биднийг сургах ёстой. Хэрвээ тэд сайн мэдээ тараагч юм бол энэ тэдний нэгүсэл хэвгүй миний нэгүсэл биш. Тэгэхээр тэд нар ч бас бидний дуудлага дотор байгаа даа. Бид нар бас хэрхэн хүмүүсийн загасчин болохоор сурах хэрэгтэй. Би хүмүүсийн загасчин болмоор байна. Миний нэгүсэл юу вэ гэдгийг би мэднэ. Гэхдээ Есүс хэлсэн. Намайг дагж байгаа хүн болохоор би та нарыг хүмүүсийн загасчин болгоно гэсэн. Every believer should lay hands on the sick and the sick shall be healed. It's for everybody. Итгэгч хүн бүрт гэж байгаа. Өвчтөе хүний дээр гар тавих тэр нь итгэрх болно. Not for specialists.
зөвхөн одоо онцгой хүмүүс биш. We need insight. Тэр бидэнд ойлголт хэрэгтэй. Amen. We need insight. Бидэнд ойлголт хэрэгтэй. We need Bible teachers. Yes. Бидэнд Библийг заадаг хүмүүс багш нар хэрэгтэй. Бидэнд пасторуд хэрэгтэй. We need shepherds. Тэд нар хонжид гэсэн үг. We need insight. Тэр бидэнд ойлголт хэрэгтэй. Because to be honest with you, most pastors are not doing pastoral work. Ихэнх пасторуд пастрын ажилла хийхгүй байна. But we need insight. Бидэнд ойлголт хэрэгтэй. This is number one key word in our legacy. За энэ бол бидний өвийн нэгдэх түлхүүр үг байна. That's why some of you are going to Malaysia at the end of the month. За энэ сарын сүүлээр та нарын зарим нь Малайз явна. Get more insight. Илүү их ойлголтыг авах гэж. Not to become fatter and fatter. Таргалахын тулд биш. But to have insight so we know what to do. Харин ойлголтыг авснаар юу хийхээ мэдхийн тулд What to do? Why we do it? Юу хийх ёстой вэ? Яагаад хийх ёстой вэ? Яаж хийх ёстой вэ? Because until now we have just done things. Тэгэхгүй бол бид нар ингээд зүгээр л юм хийчихдэг. And hope something will happen. Тэгэл нэг юм бүтэх байх гэж найдал. Jesus was much more focused. Есүс үнэхээр төвлөрсөн байсан. He knew. Тэр мэдчихсэн. Everything I see my father do, I will do that. It was very clear. Эцгийнхээ хийсэн бүхнийг би хийдгээ. So do we need insight? Тэр бидэнд ойлголт хэрэгтэй юу? That should be your prayer subject number 1. Энэ таны нэг номерын залбирлын сэдэв байх хэрэгтэй. You know the disciples first prayer? Дагалтч нарын хамгийн анхны залбирал юу байсан гэж? Jesus teach us how to pray. Есүсээ яаж залбирахыг заагаач бидэнд. That was the first prayer. Энэ бол тэдний анхны залбирал байсан. I mean, if any nation knew how to pray, it was Israel. Is the залбирахыг мэддэг үндэстэн байдаг бол тэр нь Израиль гэсэн. They have been talking with God for centuries. Хитэн зуунаар тэд бурхантай харилцдаг байсан. They heard him. Гэтэ тэд Есүсийг сонсохдоо Then you. Мэдсэн байгаа. We want that. Бид нар яг энийг хүсэж байна. Give us insight in that. Бидэнд энэ ойлголтоо өгөөч. He said, if you pray, when you pray. Тэ Есүс хэлсэн маа залбирахдаа ингэж залбир. He didn't say pray this. Энийг залбир гэж хэлээгүй шүү. He said pray like this. Ингэж залбир гэж хэлсэн. So there are patterns in his prayer. Тэгэхээр тэр залбирлын загварыг тетэнд өгсөн байгаа. Lost prayer is not, you know, reciting Hello, which is in heaven, hallowed be your name. Тэр залбирал чинь бид нэр ингээд давтаж уншихын тулд биш. Now good night sleeping. Давтаж уншчаа ингээд сайхан амраа. That's how Christians do in Denmark. Данд христчид ингэдэг. The Lord's Prayer is a good night prayer. Нөгөө эцний залбирал бол унтахтаа хийдэг залбирал. Эсвэл оршуулгын залбирал. Yes, when the coffin goes down, our Father who art in heaven, hallowed be your name and Тэгээ нөгөө нэг бушиг ингээл нөгөө юугийн доош арсын доош яж зах та тий тэнгэрт байгаа бидний эцэг мөнгө яагаад одоо гэж The next thing at funeral is Psalm 23 The Lord is my shepherd Дараагийн оршуулгын залбирал юу вэ гэхээр Эзэн бол миний хончин He does not need it anymore but you need it Түүнд хэрэггүй болсон одоо танд хэрэгтэй болчих So maybe the psalm is still relevant Тэгэхээр дуулал нам одоо хамааралтай хэвэрээ Тэгээ яагаад дуул тэр дуулал гэж Oh, I will not go into that. So insight is very important. Тэгэхээр ойлголт маш чухал. What is burning in our heart? Not burning. Our greatest desire. Бидний зүрхний хамгийн одоо дээд хүсэл. And I believe I can speak on Pastor Suda and Baggy's behalf. За би Pastor Baggy Suda хоёрын өмнөөс ярий. To give you insight. Энэ бол танд ойлголтыг өгөх юм. Хаанчлын ойлголтыг өгөх. Библийн мэдээлэл биш. Бид нарт библийн мэдээлэл хэрэгтэй. Гэхдээ бидэнд ойлголт хэрэгтэй. That in angle үг их сонирхолтой өөрөө. Энэ болохоор доторх хараа. Нэг юм руу ингээд дотор нь ороо харж ин гэсэн. You don't hear biblical information. Зүгээр King David, Hezekiah. Хаан Саул хаан, Давид хаан гэдэг энэ библийн мэдээлэл сонсоог байна. We need that too. Бидэнд энэ мэдээлэл хэрэгтэй. But we need more than that. We need insight. We need to look into the things of God. Гэтэ бид нар илүү гүн яваад бурхны зүйлс рүү ороод харах хэрэгтэй. When we train the young people. Бид нар залуу хүмүүсийг сургахдаа to give them insight. Миний зүрхэнд ерөөс хамгийн ихний хүсэл юу байсан мэхээр тэдэнд ойлголтыг өгөх байсан. Тэд нар бурханд хайртай учраас угаасаа магтана.
That's it. They love him. They follow him. Хайртай бурхныг даагдаг. They worship him. They adore him. Түүнийг бишэрдэг. Тэгээд түүнийг мартдаг. Өөрийнхөө өөрсдийн амьдралаа бурханд өргөсөн. But what might be missing is insight. Харин тэр ойлголт алдагдах боломжтой. So the first key word in our legacy, in the legacy of this house, of our house. Тэгэхээр бидний өв энэ сүмийн болоод манай сүмийн өв is insight. Өвийн нэгт түлхүүр үг юу вэ гэвэл ойлголт. I can tell you it is the case. It is true. What I'm saying to you is true. Миний танд хэлж байгаа зүйл үнэн шүү. It is just true. Энэ бол үнэн. I can speak anywhere in the world. Би дэлхийн хаан ч чад ярь чадна. People don't respond to my English accent or French accent. Миний одоо англи акцент, франц акцентийг ойлгохгүй. My jokes. Миний онгоонуудыг, сайн муу онгоонуудыг ойлгохгүй. Style of, you know, style of preaching. Миний одоо номлын арга барил гээл. But when inside hit their hearts. Ойлгохгүй байж болно. Харин тэр ойлголт нь тэр хүмүүсийн зүрхэнд хүрч байна. Immediately. Ойлголт зүрхэнд нь хүрэхэд тэр даруй хүмүүс ирнэ. Таны хэлсэн зүйл. The last 6 months. Өнгөрсөн 6 сар. I had so many experiences like that. Би маш олон яг энэ ийм зүйлсүүдийг туулсан. We met people. Бид хүмүүстэй уулзсан. I had not met for years. Олон жил уулзаагүй хүмүүстэйгээ уулзсан. Actually when in the ballet, Mongolian lady came to me. Ballet. In the break? А ballet үзчихсэн. In the lobby she came to me. Монгол эмэгтэй ир. In my direction. Аха, над руу ирсэн нэг эмэгтэй. Над руу инээмсэглэн ирсэн. Би хэн бilé гэд. She came closer and closer and she said. Тэ над руу ойртож ирээд. Are you Philip? Та Филиппо. Тэ. Then I look at her. Oh, I know you. Тэ сайн харсан чи таньсан. And she said to me, your word saved my life. Таны үг миний амьдралыг аварсан шүү гэж надад хэлсэн. We didn't talk a lot. Бид нэр олон юм яриагүй. Because the performance had to go on. Тэ нөгөө балет үзчихсэн учраас. Your word saved my life. Таны үг миний амьдралыг аварсан. I was on Facebook one day. За би нэг удаа Facebook орчлоо тэгээд person said are you Philip? Тэр нэг хүн та Филипп үү гэд бичсэн. It was a lady sometimes on Facebook, you know, lady asking questions like that. Эмхтэй хүн тийм асуулт асуусан байна. So answer where do you know me from? Тэгээд та намайг яаж мэддэм бэ гэж би асуусан. They cannot answer that question. Тэгээд энэ асуултанд хариулж чадахгүй л Goodbye. Баяртай болно шүү. She said, I know you from Romania. Би таныг Румын дахт чинь байхад чинь харж байсан. You know me from Romania. Түлчи Румынх хөө гэд. Where in Romania? Румыны хаан. Because people are smart. Хүмүүс ухаантай шүү. They can look at my Facebook page and find out I'm in Romania, Mongolia. So they can say, Facebook-ийг маань харж байгаа л Румын дэд байсан юм байна, Монголд байсан юм байна. Where did you meet me? Тэг хизээ над хаан надтай уулзсан бэ? I was in Cluj and I was in this group where you had a meeting in a home with this person and this person. Тэ та тэр хүмүүсийн гэрт очоод юм уулзалтуудыг хийжсэн би тэнд байсан. Та хэн бэ? Then I took the picture, you know. Who is she? Тэгээ нөгөө зургийг ингээд томруулж хараад. Тэ танайгу 20 years ago, 23 years ago. 23 жилийн өмнөх үйл явдал ярьж байгаа. Then whoa, yes, that's you. Тэгэд би таньсан. Энэ нь шүү дээ. Тэгээ тэр эмэгтэй надад хэлсэн. Тэгээ би түүнийг таньсан. She was a very emotional person. Маш одоо сэтгэл хөдлөл ихтэй хүн байсан. She came in my first meetings. Миний эхний одоо Румынт эхний сургалтын дээр ирээд түүнтэй их юм ярьсан. And at the end I thought God, this is your project, it's not mine. Тэгээ эцэст нь би бурхан минь энэ таны төсөл байна. She was so emotional. Тэр маш одоо сэтгэл хөдлөл ихтэй. You never knew where she was. Тэр юу олчлахыг мэдэхгүй. Down, left, right, north, west, баруун зүүн Дэше доошо гэл. So I had given up. Тэ би болиё гэсэн. And then our road separated and now she was there. Тэгээд одоо тэгээд салсан одоо тэгээд дахиад холбогдчихжээ. So said, wonderful to meet you after all 23 years. Тэгээд түүнд хэлсэн 23 жилийн дараа тантай дахиад ингээд холбогдсондоо баяртай. How are you doing? Та ямар байна вэ гэж асуусан. So you know what, pastor? I remember almost everything you said. Тэгсэн пастра таны хэлсэн бараг бүх хэмийг би санаж байгаа. I am married. Би гэрлсэн. We have 3 children. 3 хүүхэдтэй.
I have started a business. Би бизнес эхлүүлсэн. I am a successful businesswoman. Тэгээд амжилттай яваа бизнесмен. My husband is a successful businesswoman. Миний нөхөр ч гэсэн амжилттай бизнес эрхлэгч. Таны өвгийн төлөө талархъя. We didn't have worship because we had no instruments, you know, no YouTube, no Hillsong, no nothing at that time. Тэ тэр үед ямар ч Hillsong байгаагүй, YouTube байгаагүй, хөгжмийн зэмсэг байгаагүй учраас магтаагүй бид. Тэ бид нар ингээл баг зэрэг дуулсан. Insight. Тэгэд ойлголт. Touch people deep in their hearts. Хүмүүсийн зүрхэнд үнэхээр гүн хүрдэг. I've had so many things like that going on. Ийм зүйл маш олон удаа тохиолдлыг би харсан. Энэ нь намайг хүчрүүлж үлдэг, намайг урамшуулдаг. Зоригжуулдаг. Аа, заримдаа бид нэр тариалдаг, тариалдаг тийм нөө үр хаана байна гэж хардаг. Мэдээж бид нар зам дээр тавьсан, тарьсан бол. Шууд ирээд түүнийг авч явна гэсэн. Заримдаа би зам дээр тарьдаг, тэрийгэ хүлэн зөвшөөрч. Гэтэл олон удаа би сайн зүрхнүүдэд тарьсан. Тэгээд тэр үр хаачих вэ гэж боддог. Одоо бүр ингээм том ургамал болцсон байх хэвээр байна. Мод болцсон байх хэвээр. Бүр ингээд өөр мод олоо үржчихсэн байх хэвээр. Тэр нөгөө модны үрчин унаа дахиад нэг мод ургуулдаг шүү дээ. Өнгөрсөн 6 сарын туршид иймэрхүү зүйлүүдийг сонсохдоо би бурханд хэлсэн. Би тарьсан хэвээрээ байна. Учир нь энэ ажилтгийм байна, болдгийм байна. 5 жилийн дараа, 30 жилийн дараа, 13 жилийн дараа, 23 жилийн дараа байсан ч хамаагүй тэр үг хүмүүсийн амьдралд ажилласаар байна. Тийм учраас Үүс 18 дээр 19 дээр Библи ингэж хэлж байна. 20 дугаар ишлэл ба. Үүс 19:20. John, that's why. Yeah. Acts 19. Ah, Ul Sarun is. Yes, verse 20. Yes. Mm-hmm. So the word of the Lord continued to increase and prevail mightily. Ийн эзний үг үлэмж хүчтэйгээр тархан бэхчсээр байла гэж. It's not me prevailing as a person. Би ингээд тархан бэхчж байгаа юм биш. The seed which has been sown. Харин тэр тарьсан үр. That seed is alive. Тэр үрчэн амьд. And it works by itself. It has a life by itself. Тэр өөр амьд учраас өөрөө ингэж ажилддаг. Can take 5 months, 5 years, 20 years. 5 сар, 5 жил, 20 жил. It will work. Ажилч болно. Ямар ч байсан энэ ажил нь мургуулна. Ягаад гэхээр тэр үрчэн өөрөө ялцаршгүй үр юм. That's why. Тийм учраас. I am so convinced today. Би өнөөдөр үнэхээр их итгэл бат итгэлтэй байна. Энэ нэгдүгээр түлхүүр бол үнэхээр нэгдүгээр түлхүүр юм. Бид нар магтах хэрэгтэй. Бид нар залбирах хэрэгтэй. Бид нар өөр хоорондоо харилцаагаа хүчрхэгжүүлж, бэхжүүлэх хэрэгтэй. Гэхдээ нэгдэх түлхүүр бол нөхөрлөл биш. Биш. Oh, what is the main thing in our church? Манай сүмийн гол одоо хэсэг юу юм бэ? Eat together and бид нар хамтдаа иддэг гэж. Тэгвэл би team сүмд нэгдэхгүй. How is the teaching? Give me a CD. Тэр CD-г надад өгөөч, номлол нь ямар вэ? Би сонсомоор. Учир нь энэ чинь түлхүүр байхгүй, нэгдэх түлхүүр. How was it in Jerusalem? Иерусалимд ямар байсан бэ? All these people who got saved and baptized. Аврагдсан, ариун сүнсээр баптизм хүртсэн, ариун сүнсээр дүүрсэн тэр хүмүүс. They devoted themselves өөрсдийгөө to the apostles' teaching. Илч нарын номлолд зориулж байла. Then to fellowship. Тэгээд тэд нар нөхөрлсөн гэж. Not fellowship first. Эхлээд нөхөрлөөгөө. Inside first. Ойлголт нэгдүгürt. Because when we receive the same insight, the same revelation. Бид нар нэг ойлголт, нэг илчлэлтийг хүлээн авахд something happens between us. Бидний хооронд нэг зүйл болдог. Ямар нэг юм болдог. And when Ma speaks. Тэгээ Ма ярихад өөрийнхөө хүлээн авсан ойлголтоо ярихад, Бурханаас шууд хүлээн авсан ойлголтоо ярихад, надаар дамжуулан пастраар дамжуулан тэгээ тэр ярихад something inside of me. Миний дотор байгаа зүйл. There is an echo in my heart.
Миний дотор байгаа зүйл одоо давхар цойроодч байдаг. Тэгээд бид fellowship with each other. Тэгээд бид хоорондоо нөхрөлдөг байна. We can eat together. Тэгээ хамтдаа хооллолдог. We can have tiramisu together, whatever. Хамтдаа тирамису идэл. But the thing which connects us together. Гэтэ бидний холбож байгаа зүйл нь is the common insight. Энэ бол ойлголт, нэг ойлголт юм. You understand that? Ойлгож байна тий. That's why we have to value it. Тийм учраас бид үүнийг үнэлэх ёстой. That's why my main responsibility is to get insight. Тэр миний хамгийн чухал үүрэг юу вэ? Хариуцлага юу вэ гэхээр ойлголтыг авалж авах. Миний одоо ачцэн нар асуудаг. Grandpa, what are you doing the whole day? Өвөө та өдөр чинь юу хийсэн юм бэ? What is a pastor doing? Пастор юу нь юу хийд юм бэ өдөр чинь? Difficult to explain. Тайлбарлахад хэцүү. Where are you working? Та хаана ажилладаг вүлээ гэдэг. I am at my office. Office та. And what are you doing there? Тэгээд тэндээ юу хийдэг яг? From morning to evening? Өглөөнөөс орой хүртэл. Yeah, from morning to evening. Oh. Then I visit people. Би хүмүүстэй уулздаг гэл. Not much. Тийм ч их биш. My main thing is to search the scriptures, get insight. Миний хамгийн гол хийх ёстой ажил бол нөгөө үгийг судалж ойлголтыг олж авах. Bible says in the last days. Библи хэлсэн эцсийн цаг үерхэд хүмүүс нөгөө нэг эрүүл сургаалаас нүүр буруулна гэсэн. Сургаалын бүр шуурга дэгдэн гэж байгаа шүү дээ. Янзан бүрийн сургаалууд. Тэр зарим хүмүүс үнэхээр суух хэрэгтэй. Түүний оршууд суух хэрэгтэй. Insight. Тэгэд ойлголтыг ирэн хайх хэрэгтэй. Not Google insight. Google дэх биш шүү. The website. Google-ийн ойлголт биш шүү. There are thousands of sermons for the rest of your life. Та бүх амьдралынхаа турш уншиж болох хэдэн мянган номлолууд тэнд байгаа. I have this book. Надад энэ ном байна. I have the Holy Spirit in my Надад ариун сүнс байна. I know my Father. Би эцгээ мэднэ. I know the Son of God. Би Бурхны Хүүг мэднэ. That's it. Тэгэл болоо. Talk to me. Надтай яриач. I have spiritual fathers. Надад сүнсний эцэг байгаа. I have a house. Надад сүм байгаа. Insight is the main thing. Тэгэхээр ойлголт гэдэг бол гол зүйл. Amen. What are we giving our children? Бид хүүхдүүдэд юу өгч байгаа? Insight. Бид нэр тэдэнд ойлголтыг өгөх ёстой. What do I give the young people? Insight. Би залуу хүмүүс юу өгч байгаа? Ойлголтыг л өгч байгаа. Daniel in Babylon. Вавилонд байсан Даниэл. How could he handle his situation? Энэ нөхцөл байдал тэр яаж ингэж амьдрах хүчтэй амьдарч ирсэн бэ? Сүм байхгүй. Ямар ч сүм байхгүй. Ямар ч магтаалын баг байхгүй. Ямар ч залбирлын дайчин байхгүй. Энэ бүхэн зөв зүгээр. Гэхдээ нэгдэх зүйл нь юу вэ? Түүнийг ингэж авч явж исэн зүйл нь юу вэ? Йосефийг юу авчихсан? Библи энэ асуултанд хариулсан. Эзний үг Йосефийг авч явж илаа. Дуулал дээр байгаа. Маргааш нөгөөдөр олж өгнө. Даниэл маш их ойлголт өгсөн. Тэр Иерусалимд сургагдсан байсан. Иерусалимд эцгүүд нь байсан. Тэр Иерусалимд сүмд очдог байсан. Тэгээд тэр Вавилонд ирэхдээ тэр зүйлээ тээгээд ирсэн байсан. Тэгээд залбирахад сонхоо нээгээд Иерусалимыг нөгөө хараад залбирдаг байсан. Муслим байсан учраас биш. I am connected there. Харин би тэнд холбоотой гэдгээ харуулж байгаа. Even he was far away from home. Гэрээсээ хол байгаа ч гэсэн. Far away from his family. Гэр бүлээсээ хол байгаа ч гэсэн. Far away from the fathers. Эцгүүдээсээ хол байгаа ч гэсэн. Far away from the worship in the temple. Сүмийн магтаалаас хол байгаа ч гэсэн. But in his heart he was connected there. Түүн тэр зүрхэндээ аль хэзээ тэнд холбогдсон байсан. I have a legacy. I'm carrying a legacy. Тэр залбирахдаа би өвийг тээж явж байгаа гэдгийг мэдчихсэн. God what has been entrusted to me. Надад даалгасныг би хамгаалах ёстой. How big was the church? Сүм хэр том байсан? Four friends, that's all. Дөрвөн найз нь тэгэл нийлээ нэг сүм байсан. They were shining and shining and shining. Тэд нар үнэхээр хурц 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 гэлтэж байсан. That's possible. Энэ боломжтой. So number one. Тэгэхээр нэгтгэх нь ойлголт. I will stop here for tonight. За өнөөдөр ингээд зогсъё. And on Thursday. Тэгээд дөрөвт өдөр. I will tell you insight in what? Юуны тухай ойлголт юм. What are the most important things for us to have insight in? Бид
юуны талаар яг ойлголттой байх нь чухал юм. Amen. So good night. За сайхан амраарай. Father, we thank you. Аава тань талархъя. Because you have thoughts, you have purposes, you have plans. Учир нь танд бодлууд бий, төлөвлөгөө бий, зорилго бий. You have we are your how is it? We are your workmanship. Бид таны хамтран ажиллагч нар юм. Workmanship created in Christ Jesus for good things we have to I have to quote it. Ephesians How is that verse? Oh yeah. Is it Ephesians? Yeah. For we are his workmanship 2:10. Created in Christ Jesus for good works which God prepared beforehand that we should walk in them. Учир нь бид сайн үсийн төлөө Христ Есүс дотор бүтээгдсэн түүний бүтээл мөн Бурхан биднийг тэдгээрийн дотор яваасаа гэж уртаас бэлтгэсэн билээ. So we are your workmanship. We are your workmanship. Бид нар таны гарын бүтээл юм. Created in Christ Jesus. Христ Есүс дотор бид таньд бүтээгдсэн. Сайн үйлсийн төлөө. Prepared for us beforehand. Та энэ ажлыг ертөнцийн суурьас өмнө тогтоосон. So we can walk in them. Тэгснээр бид нар тэр ажлын дундуур явж байна. Thank you for your work in your life. In our lives. Бидний амьдралд хийж байгаа бүх ажлын төлөө талархаж байна. Thank you for shaping us. Бидний хэлбэржүүлж байгаа учраас. Transforming us. Бидний шинчилж өөрчилж байгаа. In the likeness of Christ. Хүүгийнхаа дүр төрхийн дагуу. Help us to get rid of the cloaks. Хуучин юм хайхад туслаач. Help us to just die on the cross. Зүгээр л загламай дээр үхэхэд туслаач. Say goodbye to certain things. Зарим зүйлүүдэд баяртай гэж хэлэхэд туслаач. And walk in newness of life. Тэгэхээр амьдралын шинэлэг байдал дотор амьд. Thank you for good works prepared for us. Бидэн зориулсан шин сайн ажлуудын төлөө. So we can walk in them. Тэг бид нар тэнд дотор алхнаа. Thank you for legacy. Өвийн төлөө талархаж байна. Thank you Father, give us insights. Та бидэнд харин тэр гүн ойлголтыг өгөөч. Oh God, increase the insight in this church. Энэ сүм доторх гүн ойлголтыг бүр улам олон болгооч. Not in the way that they become fatter and fatter. Зүгээр л мэдлэгээр таргалж бүдүүрэх юм биш. Because knowledge puffs us up. Учир нь мэдлэг биднийг ихэрхэг болгож. But there is a difference between knowledge and insight. Тэгвэл харин энэ гүн ухаарал биднүүсийг өөрчилдөг. Give us insight. Та бидэнд ухаарлыг нөгөөч. Give us insight. Гүн ойлголтыг нөгөөч. Give us insight. Гүн ойлголтыг өгөөч. Show us, Father. Харуулаач, Аамен. Show us things we have never seen before. Хизээч харж байгаагүйгээр харуулаач. Open the word for us. Та бидэнд үгийг нээж өгөөч. Reveal yourself for us. Та өөрийгөө бүр илчилж өгөөч. Oh God, in the name of Jesus. Есүсийн нэрээр ярьж. Let the Spirit guide us to all truth. Үнэхээр сүнс бидний бүх үнэнлөө удирдах. Protect us from deception. Бидний мэхлээс авраг хамгаалаг. Protect us from false doctrine. Хуурамч номлоудаас хамгаалаг. Protect us from lies. Бидний худал хуурамгаас авраг. Speak the truth. Үннийг яриач. In Jesus name. Есүсийн нэрээр. So we ask for insight. Тийм учраас бид нэг ухаарлыг гуйж заагаач. You said to the disciples. Та дагалдагч нартай хэлсэн. If you keep these words of mine. Та нар миний энэ үгийг хадгалах юм бол. If you keep these words of mine. Миний үгсийг зүрхэндээ. You are wise people. Та нар мэргэн хүн болно. Building your house on the rock. Та нарыг хатан дээр өргөөгөө барьж байгаа. And you will never collapse. Хизээч нурж унахгүй гэрээ ярьж байгаа тэр. You will never fall. Хизээч унахгүй. Whatever the storm. Ямар ч салих болж ирсэн. Whatever the rain. Ямар ч бороо орж ирсэн. Whatever the wind. Ямар ч шуурх шуурч ирсэн. Whatever happens. Юу ч болж байсан. If you build your life on these words of mine. Амьдралаа миний энэ үгэндээр барих юм бол. You will be unshakable. Та нар ганхашгүй байх болно гэж таарсан. Thank you Father for insight. Аа энэ гүн ойлголтын төлөө талархаж байна. Thank you for Jonathan David. Jonathan David-ийн төлөө талархаж байна. Some searches scriptures. Үнэхээр тэр үгсүүдийг ирэх хайгуул хийдэг тэр өвийг бидэнд өгж байгаа учраас бид тэр өвийг өгдөг учраас. We don't understand first time. Эхлээд бидэндээ сайн ойлгохгүй бид. We don't understand second time. Хоёр дахь удаадаач сайн ойлгохгүй. Third time. Харин гурав дахь удаад. We get it. Та
бид нар ойлгодук. Thank you for church here. Энд байгаа сүмийн төлөө талархаж байна. Would you give insight to Pastor Suvan Baggy? Баги сувдад өгөх тэр илчлэлт ойлголтын төлөө талархаж байна. So there will be a wealth of insight in the house. Тэгснээр өргөн дотор гүн ойлголтын баялаг бий болох юм аа. Will be a house where there is bread for the people. Хүмүүс зориулсан талах илбэг дэлбэг өргөө болох юм. Where there is milk for the new for the babies and meat for the adults. Дүнгэж шинээр төрсэн тэр нялх итгэгч нар зориулсан сүү хангалттай байх болно. Насанд хүрэхэд тоо хангалттай байх. We ask for insight. Тэм учраас аваа гүн ойлголтыг гуйж. When we ask for bread, you don't give a stone. Та талах гуйхад бидэн чулуу өгөхгүй. So you will give us insight. Бидэнд та гүн ойлголтыг өгнө. So we can so the legacy can be developed inside of us. Тэгэж өв бидний дунд хөгжих хэвээр. Because the legacy is developing. Учир нь өв бол хөгждөг. We grow in maturity. Тэгээд төлөвшөх хүртэл өсөж. You can entrust us with assignments. Бид нар төлөвшин гарч ирэхэд та бидэнд энэ гүн ухаарлыг итгэмжилж өгнө. Есүсийн нэрээр. Father, I seal this word tonight. Өнөөдөр аваа би энэ үгсүүдийг бүр тамгалж байна. Thank you for good hearts. Энэ зүв сайн зүрх сэтгэлүүдийн төлөө талархаж байна. No asphalt, no cement in our hearts. Ямар ч тэр зүрхэн дотор асфальт, цемент, хатуу материал алга байна. A good soil which receive the seeds. Харин үрийг хүлээж авах ямар сайхан хөрс байна вэ? And guard the seed. Тэр хөрсийг хамгаалах болтугай, үрийг хамгаалах болтугай. Тэр үр нь хамгаалагдаж, тэ ургах болтугай. Because that seed. Тэр үр will become a plant. Ургамал болно. Become a tree. Маш том мод болно. Carry fruits. Тэ жимс гаргана. In the fruits there are new seeds. Жимсэн дотор үр байгаа шинэ үр. New plants. Тэ тэр шинэ үр унахад дахиад ургамал болно. It will become unstoppable. Гих мэдчлэн зогсохгүй явах юм аа. Because the least among us. Учир нь хамгийн баг нэг нь will have insight. Хамгийн балчир нэг нь ч тэр гүн ухаалаг авах. Хамгийн балчир нь ч will have insight. Гүн ойлголтыг авах. The least among us will know you. Тэ бид нар бидний бид дотор байгаа хамгийн балчир нь ч таныг мэднэ. And know the things of the kingdom. Хаанчлын юмсыг мэддэг байх болно. So I seal this word. Тэгэхээр энэ үгсийг би бүр тамгалж лацдаг. The devil will not steal it from our hearts. Бидний зүрхнээс хинч буу болгаад. There will be no birds coming and picking it up. Ямар ч шоу буу таншиг. Remove the stones. Тэр чулуунуудыг зайлуулаг. Remove the thistles in our hearts. Та бидний зүрх сэтгэл дотор саад болж байгаа бүхнийг зайлуул. We try to quench the word and kill it. Тэ бид нар тэр үгийг одоо хатаахыг оролдож байгаа бүхнийг та устгаарай. Before it bears fruits. Тэ тэр өрүүд одоо үнэхээр үхэж алга болох ёсгүй юм. Jesus name. Есүсийн нэрээр. Give us a good night's sleep. Сайхан амарцгаагаарай. A good work day tomorrow. Тэ маргааш сайхан ажиллаарай. Thank you for your goodness and your generosity. Таныг өгөөмөр байдалд үнэхээр талархаж байна. Амен. God bless you. See you Thursday. Таныг өрөөх болтугай.